сургаалт өгс номын 1 мэрэгэн ухааны талаар байдаг тийм ээ. За би уншия. Израилийн хаан Давидын хөвгүүн Соломоны сургаалт өгсөн мэрэгэн ухаан ба сахилаг батыг мэдэх, бэлэг ухааны үгсийг ойлгох, зөв үнэн шударга зүйлсийг үлдснээр сахилах бат болон хэрсүү байдалд суралцах. Гинэн нэгэнд хэрсүү байдлыг, эдэр нэгэнд бодлогогүй үйлдэл ба мэдлэгийг өгөхөөр. Мэргэн нэгэн сонсож мэдлэгээ тэлэх, ухаалаг нэгэн нь мэргэн зөвлөгөөг авахын тулд. Сургаалт үгс хийгээд сургаалт зөвлөлүүд ба мэргэн ухаантнуудын үгс хийгээд онцгой тавруудыг нь ухаж ойлгохын тулд юм гэсэн байна. За мэргэн ухаан гэдэг бол ямар үн цэнтэй талаар бид нар сонссон тийм ээ. Залин цагаан мөнгө, алт ерөөсө түүний ашиг шимэг юутай ч зөөрлөхийн аргагүй мэргэн ухаан гэдэг зүйл бол тийм үн цэнтэй зүйл байдаг гэдэг талаар бид нар сонссон. Тэгэхээр мэргэн ухаан сахилах батыг мэдхэд хэрэгтэй байдаг бай. Тэгээ үгсийг ойлгоход, бэлэг ухааны үгсийг ойлгоход тэр мэргэн ухаан хэрэгтэй байдаг. Тэгээ бид нар ойлгох юм бол тэр гүн ойлголт бид нар ирэх юм бол юуг үйлдэх вэ гэхээр зөв үнэн шударга зүйлсийг үйлдэх нь. Тэгээд үйлдэснээрээ ахад сахилах бат болон хэрсүү байдалд суралцнаа гэж. За тэгвэл энд би хоёр нэг зүйлийн талаар яриа. Хэрсүү байдалд суралцсан. Гинэн нэгэнд хэрсүү байдлыг сургана гэсэн. Гинэн нэгэнд бид нар гинэн байж болохгүй гэж ярьдаг тийм ээ. Гинэн байж болохгүй. Бид нар бүлгийн уулзалтан дээр бас ярьсан тийм ээ. Нэг ийм гинэн хонгор, зүгээр ийм ариухан гинэн хонгор биш. Мэргэн ухаантай тийм ариун зүрхтэй байя гэж манай бүлэг дээр ярьсан байгаа. Тэгвэл тэр гинэн байж болохгүй учраас гинэн хүнд хэрсүү байдлыг мэргэн ухаан олгодог байна. Тэгвэл яагаад дахиад сургаалт өгсөн 1:32 дээр нь учир нь гинэн хүний говьнтгай байдал тэднийг хөнөөн, мунхгийн маадгар байдал тэднийг устгана. Гинэн хүн нь говьнтгай байдалтай байдаг байна л да. Доктортой биш, тийм ээ? Тийм учраас тэр гинэн нэгэнд тэр хэрсүү байдлыг нь мэргэн ухаан өгөх нэ. За, тэгвэл хэрсүү байдал ахад 2:11 дээр нь сургаалт өгсөн. Хэрсүү чанар чамайг сэргийлэх бөгөөд ухаан нь чамайг хамгаална. Гинэн биш хэрсүү байх юм бол хэрсүү байдал нь намайг юунаас хамгаалж сэргийлэх юм бэ гэхээр энэ нь чамайг хорон муугийн замаас, гажсан зүйлсийг яригч хүнээс, харанхуйн замаар явах гэж цэг шулуун замыг орхигсдоос, хорон мууг хийдгээрээ бахархдаг, хорон муугийн гажсан зүйлсэд баясдаг хүмүүсээс хамгаалнаа. Тэгвэл би ингэж бодсон. За мэргэн ухаан биднийг гажсан зүйлсийг яригч хүнээс хамгаална. За тэгэнгүүт энэ бол Соломон хүүхдүүдтэй Давид Соломонд хэлсэн үгийг Соломон цааш нь хэлж байгаа тийм сургаалт өгс тийм үү. Тэгвэл Соломоны хааны ордон чи ингээл өстэй 0 алт. Тэгэл тэнд чи мэргэн ухаан ингээл урсж идэг. Тэр Шебагийн хатан хаан ирээд эн чин миний сонссон юмны тал нь энд оргороо ингээ бэж идэг юм байна гэж дуу алдсан байгаа шүү дээ. Тэр ордонд амьдралаа өнгөрүүлсэн нэгэн тэр ордонд амьдардаг хүмүүстэй хэлж байгаа одоо үг гэж энийг ойлгож авч штэ. Тэгвэл тэр ордон дотор чинь тэг гацсан зүйлсийг ярьдаг хүн яваад идэх юм уу? Тэр хүнээс чамайг би хамгаална шүү гэж хэлээг баха. Намайг өөрийг нь гацсан зүйлсийг яригч хүн болохоос мэргэн ухаан чамайг хамгаална шүү гэж хэлсэн баг. Тэгэхээр бид нар нарийн зам дээр явж байгаа тийм ээ, амийн зам дээр явж байгаа. Энэ зам нь нарийнхан хаалга нь бас хин нэгэнд олддгоо. Дуртай нэгэн яваад идэг өргөн зам бишээ гэж ярьсан тий. Тэгвэл бид нар нарийн зам дээр явж байгаа юм бол өргөн зам дээр явж байгаа мэт хаамаагүй хүмүүстэй дайралтгүй хаа. Нарийн зам дээр явж байгаа бол нарийн зам дээр явж байгаа хүмүүстэйг л дайралт нь штэ. Тэрэн шиг одоо тэр мэргэн ухаанаар дүүрэн тэр ордон дотор тийм тэгэл хаамаагүй чалчаал явж байдаг ам байгаагүй ах гэж би батсан байхгүй юу. Тэгэхээр бид нарыг өөрсдийг нь гажсан зүйлсийг ярьдаг хүн болохоос сэргийлэн шүү гэж хэлсэн.
Тэгвэл бид нар яавал гацсан зүйлсийг ярих хүн болох вэ? Болох магадaltaй болоо. Гэвэл тэрслэлийн тухай бас ярьсан тийм ээ бид нар. Тэгвэл бид нар тэр номлоос хойш би юу ойлгосон гэвэл тэрслэлийг агуулсан яриад явж байгаагаа бид нар мэдтгүү, ойлгоогүй, сохор байсан, юу ч хараагүй байсан. Тэгвэл тэрнээс хойш тэрслэлийг агуулсан ярих үе тэрслийн чанартай яриа чи нэг тиймэрхүү шинж чанартай байдгийн байна, тийм хор уршигтай байдсан байна гэж мэдэж авсан тий. Тэгээд тэр тэрслэлийг бас л салбар болгон дээр ингэ нэгжиж дутуу нэгдсэн миний хувьд. Ингээл үнэхээр гэрээ цэвэрлэхдээ харагдаж байгаа том хогуудыг авчаал хаалганы ард байгаа нэг үс шилгас шимлгас чинь за тэгэл орхидог шиг тэрслэлийг бид нар бүр амар гэрээ их цэвэрлэгээ хийдэг шиг амьдралынхаа бүх салбар дах хандлагуудаа тэрслэл байна уу гэдгийг шалгах ариун сүнстэй хамтарж байгаад шалгалт хийж эрдэнтгэнээр харгал шаардлагатай гэж бодсон байхгүй. Яагаад гэвэл тэр тэрслэлийг агуулсан ярьж байгаа нь гажсан зүйлийг ярьдаг хүн болгож байгаа байхгүй бид нарыг. Тэгвэл тэрслэлийг агуулсан яриаг ярьж байгаагаа нэгдүгээрт мэдгүй байж болно. Хоёрдугаарт тэрслэлийн тухай мэдээлэл авсан мөртлөө хүлээн зөвшөөрөөгүй байж болно. За тэгж ярьж лээсэн та би ч арай тэр нь биш яах вэ? Гэд хүлээн зөвшөөрөөгүй тэгсэн мөртлөө тиймэрхүү шинж чанартай яриаг ярьсан хүний ам гажсан зүйлсийг яригч хүн болж хувирж болцсгүй учраас ингэж хөрөвхөөс чинь мэрэгэн ухаан чамайг хамгаална гэж хэлсэн гэж ойлгож авсан. Мөн энд ингэсэн байгаа. Цааш нэгийн хормуугийн гажсан зүйлсэд баясдаг хүмүүсээс хамгаална. Тэгвэл бид нар гажсан зүйлсийг яриад тэгэл хоорондоо яриад нөгөөх нь сонсоол өгж аваад ингээл яриад байвал бид нар хормуу зүйлсийг ярьдаг тэрэндээ баясдаг хүмүүс болоод бүр хувирчих боломжтой. Тэгэхээр энээс чамайг мэрэгэн ухаан сэргийлэн тэрэн дотроо хэрсүү байдал чамайг сэргийлэн чи гинэн байгаад байвал гуйвантгай докторгүй байна гэж хэлсэн гэж ойлголоо. Мөн юунаас хамгаалах вэ цааш нь? Мөн үгээрээ уйраан уруу татагч садар имээс чамайг салгана. Энэ ишлэг зөвөр өмнө нь ингээ уншихтаа Соломон тэгэл амар олон татвар имэстэй байсан юм чинь хүүхдүүд мөхтөдөө начиг бити ингээл янз бүрийн лаг ганган садар имсүүдтэй бити яваарай л гэж хэлсэн байна даа л гээл гэл уншаал ингээл ойлгох өнгөрчдөг байсан байж болно. Тэгвэл энэ нь бас л тийм биш. Үгээрээ уруу татах чадвартай гэдэг чинь бас л тэр гажсан зүйлийг ярьдаг амны л тухайл болох гээд байгаа байхгүй юу? Тэгээд тэр аманд уруу татагдахаас сэргийлнэ. Тэгвэл гинэн байвал ахаал уруу татагдана. Гинэн биш хэрсүү байвал ч уруу татагдахгүй гэсэн үг. Тэгээд тэр үгээрээ уйраадаг тэр ам бахна шүү дээ. Тэгвэл тэр үгээрээ уйраагаад байгаа аманд бид нар яагаад уйраад байноу гэхээр би бас ингэж бодсон. Бидний аманд үг байх хэрэгтэй тийм үү? Бурхны үг байх хэрэгтэй. Бурхны үг хангалттай байхгүй бол бид нар тэр аманд уйрна. Тэр ам бидний дээгүр нөлөөгөө тавина. Эсвэл биднэрт Бурхны үг байна гэж өөрөө боддог. Гэхдээ тэр үг нь хүчгүй, амьгүй, нэгүүлсэлгүй зүгээр хойд хурдах тэр бүлгийнхэн тэр амийн утга холбогдлоос нь ингээд тастаад хайчлаад авцсан зүгээр л дэмий хоосон иршлэл чиний аманд байвал тэр уруу татж ярьж байгаа аманд чи уруу татагдах нэ гэж ойлгосон байхгүй юу? Тэгээд цааш нь дахиад ёс бус үгсээс зүрхээ хамгаалаа гэд тэр эцэг хүүгийн барилгын талаарх хичээл дээр ингээд заасан байгаа. Яг тэр хичээл дээр энэ өгүүлбэр байгаа. Тэр ёс бус үгс гэж юу юм бэ гэж ахаад дотор нь ярихдаа салаа утгатай үг ярих юм бол эн чинь ёс бус үгс. Итгэлгүй байдалтай ярих юм бол бүр ёс бус үгс болж байгаа байхгүй юу? Мэдгүй би харин тэгэл гайгүй болох л аах л гэж бодож байна. Энэ бол ёс бус үгс байх нэ бүр. Тэгэхээр ийм зүйлсээс бид нарыг мэрэгэн ухаан хамгаалах нь бид нарыг хэрсүү байдал хамгаалах нь бид нар гинэн байж болохгүй нэ. Энэ талаар та нартайгаа хуваалцахыг хүсэн. Тэгээд
Бурханд бол үнэхээр одоо чин зүрхэл хэрэгтэй. Зүрхэнд нь ямар нэгэн хойлц орцсон л тэр зүрх Бурханд хэрэггүй. Энэ хаанчлалч амар агуу бүр аюумшигтай бүр агуу байхгүй бидний төсөөлж бид нар урд нь энэ амьдралаар амьдарч үзээгүй энэ хэмжүүрлээ орж үзээгүй учраас үгээр илэрхийлэх аргагүй нөгөө нэг нүд үзээгүй чих сонсоогүй зүрхэндээ хизээч мэдрээгүй юм чинь ингээд монгол хэлнийхээ үгээр илэрхийлэх аргагүй байна надад бол. Тэгэхээр бид нар Бурхан биднийг хүүгээгээд тодорхойлж шít. Тэгвэл бид нар Бурханыг эцгээ гэж хүлээж авах юм бол түүний хүү болно. Тэгэхээр эн чинь эцэг хүү хоёрын ингээд амьдрал гэдэг чинь дуртай цагтаа болчдөг амьдрал ерөөсөө биш байхгүй юу? Ерөөсөө биш. Энийг нэг багийнхан ярьжсэн нэг юмтай зөвөрлөж бодсон байхгүй юу? За бүгдээ гоор салхинд ингээд цэвэр агаарт газар аваад байшин бариад хамтдаа ингээд сайхан амьдрий. Тэгэл та ингээд гой гэр бүлээрээ ингээд хаус бариад амьдрий. Тэгвэл гой зардлаа хэмнээд ингээд дөрвөн талаасаа ордог хаалгатай тэг ханнууд ингээд нийлцэн тэгвэл нэг айл ядаж нэг хан хэмнэн штэ. Тэгэл ингээд амьдрий л та гэж ярьсан тийм үү? Тэнгүүт багийнх за тэгвэл өстэй хувь тавилангаа уртын хугацаан дээр тавьсан хүмүүс л ийм шийдвэр гаргах юм байна да гэж хэлсэн. Яагаад гэвэл тэнд үнэхээр санаа нийлсэн дөрвөн айл амьдрахаар тийм гэрээтэй. Тэгж амьдрахад тийм санаа нийлсэн дөрвөн айл амьдрах зорилттой л тэр байшин. За тэг явцын дунд төв боли мөнөө тэр хүүхд мөхт хичээл зөвхт хэцүү байна багийнхаас болоо. Би тэр байшингаа аваад ээжинд ойрхон 13-ын тэнд явчих барья. Тэг би тэр байшингаа салгаад авах гэвэл багийн ахын нэг хан байхгүй болно. Тийм үстэй. За бүр болоо. Гэхдээ би тэр амьдрахаа боллоо. Нэг түрээсээр зар тавиад харин нэг хүн олцсон шүү. Эднийх одоо манай оронд амьдрна. Нөгөөд бол нулаан хэрүүлчин зодон зохиогээд арх тамхи хэрэглээл тэгэл өстэй нэрэ. Тэгвэл нөгөө гурван айл маань унтаж чадахгүй тийм үү? За наадах нь эсвэл нөгөө айл нь галалж мэдэхгүй бай одоо. Одоо нүүрс авах мөнгөгүй. Шиг манайх галалахгүй мөнгөгүй. Тэгвэл нөгөө гурван айлыг чи нэг ханаа халахгүй байхгүй. Тийм үстэй одоо анханасаа тэгээд тийм зориулттай манайх галалж яж багийнхын баруун хан халаад одгоогийнх галалж яж манай зөв хан халдаг байхаар тийм зохион байгуулалттай байшин байгаа байхгүй юу? Тэр чинь тийм амархан салгаж болохгүй л гэдэг байхгүй юу? Тэгэхээр бид нар тийм амьдралтай холбогдсон байхгүй юу? Энэ сүм эднэр чинь. Тэгэхээр Бурхан хүүгээр нь дамжуулаад өөрийнх нь хүү болохоор шийдсэн бүр зорцсон өөрөө бүр урдаас тогтоосон тэр хүмүүсийнхаа нэгдлийг сүм гэж хэлээд байгаа шүү дээ. Тэр сүмээс чинь бас дуртай цагтаа гараа авчиж болохгүй л амьдралд бид нар холбогдчиход байгаа байхгүй юу? Тэгээд бидний амьдрал чинь бидний хар толгойн амьдрал биш ээ гэж хэлээд байгаа чинь энэ байхгүй юу? Тэр байшин мөнх хоёрын эзэмшлийн байшин биш. Дөрвөн айлын эзэмшлийн эрх мэдлийн байшин байхгүй юу? Тийм болохоор бид нарыг дураараа амьдарч болохгүй гэдэг үг чинь яг ийм л утгатай холбогдоод байгаа байхгүй юу? Нөө жүжигчин сасар арам тэгж хэлсэн гэсэн өчтөр нэг ярьжсэн чинь миний энэ толгой чинь миний мэдлийн толгой биш. Кино үйлдвэрийн мэдлийн толгой шүү дээ. Ургуул гэвэл ургуулна, хус гэвэл хусна, буд гэвэл будна, сахлах хус гэвэл хусна, ургуул гэвэл ургуул, шүлж гэвэл шүлжин. Миний мэдлийн толгой биш. Тэгвэл тэр жүжигчин сасар арамч би сте амар гой хөл бөмбөгийн фанат болмоор байна гэдэг. Ингээд халдлал улаанаар будаал сте хөл бөмбөгийг дэмжээл явж идэл Чингис хаанд тоглуулах кино зурагт нь авалт нь эхлүүл яах юм. Тэгээ улаан үстэй Чингис хаан байж болохгүй шүү дээ. Тэгэхээр чин тэр миний мэдлийн толгой биш ээ, кино үйлдвэрийн толгой гэж яг тэгж хэлсэн байгаа байхгүй юу? Тэр чинь энэ чинь бидний амьдрал биш байхгүй юу? Энэ чинь хотын сүмийн амьдралтай холбогдсон тэр ханаа салгаад аваа явж нүүж болохооргүй тийм юмтай бид нар холбогдож амьдраад байгаа байхгүй юу? Тэрийг л бүр би өнөөдөр хэлье гэж бодсон юм аа. Тэгэхээр бүгдээрээ яг юунд ямар зам дээр яваад байна? Нарийн зам гэж чинь нэрээ өргөн зам дээр нэрээ ямар хүмүүс явна штэ. Бид нар нарийн зам дээр явж байгаа учраас өргөн зам дээр явж байгаа хүмүүстэй тааралдахгүй. Тэр хоёр зам чи өөр. Одоо бас энийг ямар нэг зөвлөлөөр жишээлж хэлэх юм бол би такси бараа явж ивэл тэр таксийн дотор автобусанд сууж байгаа хүмүүстэй би таарлахгүй зүтэй. Би ч таксинд явж шít. Гэхдээ автобусанд сууж байгаа хүмүүс таксиэр орж ирэхгүй. Тэгтээ би тэр
таксинд цуугаад явж байгаа мөртлөө автобусанд явдаг хүний зан чанар гаргаж болох байхгүй юу? Юу яриа да? 500 төгрөг өгдөг шүү дээ. 500 л өгнө. Би 13-аас нисэхүрээ 500 л өгдөг мэ. Ингэж болох байхгүй юу? Тэгвэл нарийн зам дээр чинь өөр зарчмаар явдаг, тий? Автобусанд явдаг хүний зарчмаар таксинд суудгуутай адилхан бид нар өөр амьдралын зарчмаар амьдарч байгаа хүмүүс шүү гэдгийг л хэлэх гээд байна л да. За бүгдээрээ бурхан талархлыг өргөе үнэхээр. Биднийг үнэхээр өмнө нь урдаас тогтоосон л бол үнэхээр хинч энэ замаас биднийг салгахгүй. Хинч бидний эсрэг байхгүй. Хэрэг бурхан биднэртэй хамт байгаа бол хинч бидний эсрэг биш вэ. Үнэхээр алдарт агуу аюумшигтай үнэхээр сүр хүч төгс эрх мэдэлтэй бурханд бүгдээрээ магтаал хүндлэлийг өргөе. О халелуя. О таны нэрийг өнөө өглөө бид нар хүндэлж байна. Таны нэр ямар хүчтэй болохыг мэдэх тэр өдрүүд ирж байгаа учраас танд талархаж байна. Та бидэнд нэрээ өгсөнд баярлалаа Есүс. Таны нэр бүхий л нэрүүдээс өндөрт оршдог. Таны нэр бүхий л засаг захиргаа эрх мэдэл тогтолцоо системийн дээгүүр байдаг үлээ. Есүс та бол эзэн ба Христ юм аа. Есүс та бол Юдагийн арслан юм аа. Есүс та бол Бурхны цорын ганц хүү юм аа. Та бол хаадын хаан бөгөөд та бүхий л эзэн эзэн. Та бүхий цаг хугацааны ноёрхогч, та бүхий засгийн газруудын засаглагч нь. Та энэ дэлхийн хууль ёсны эзэн нь мөн. Та өөрийн сүмийн тэргүүн нь мөн. Халелуя. Есүс та бидэнд хүчит нэрээ, та бидэнд өөрийнхөө ариун цусыг зэвсэг болгож өгсөн танд баярлалаа. Та бас дайсныг, та харанхуй ертөнцийг зэвсэггүй болгосонд баярлалаа. Та тэднээс бүхий зэвсгийг нь хурааж авсанд баярлалаа. Та айдсыг хурааж авсанд баярлалаа. Бид нар хизээч айхгүй болтол та дайсанд айдсыг зэвсэг болгож өгөхөө болсон. Тэдэнд зэвсэг байхгүй. Тэдэнд биднийг ядах зэвсэг байхгүй. Тэдэнд биднийг үнэхээр өөрийнхөө дор хийх ямар ч боломж үлдээгээгүй учраас Есүс танд баярлалаа. Та диаволыг загалмай дээр үнэхээр төгс ялж чадсан. Бидний эсрэг бичсэн байсан бүхий дөрийн дансыг хүчингүй болгож, та тэднийг загалмайд хадаж замаасаа зайлуулсан. Та дайсныг зэвсэггүй болгоод тэднийг бүх нийтэд үзүүлэн болгож харагдуулсан. Тэм учраас дайсан ялагдсан гэдгээ мэддэгчлэн бид нар бас ялсан гэдгээ мэдэх болно аваа. Бид нар мэддэг, бид нар ялсан, бид нар ялсаарч байх болно. Бид нар итгэлээс итгэл рүү, бид нар ялалтаас ялалт руу, бид нар эдгэрлээс эдгэрл рүү, бид нар чөлөөлөлтөөс илүү давуу чөлөөлөлт рүү, бид нар амар тайвнаас улам илүү амар тайван руу, бид нар хайраас хайрын шин төвшин рүү, бид нар гүн ухаарлаас гүн ухаарл руу, бид нар гүнээс гүн рүү, бид нар алдраас алдар руу явах болно аваа. Учир нь бидний атгаж яваа зам ийм юм аа. Бидний атгаж яваа зам Сион руу маш олон хурдны замуудыг тавьсан байгаа. Бид нар ийм л зам руу явдаг. Бид нар ийм л замаар алхдаг. Бидний замд ямар ч гар цохирол гэж байдгүй. Бидний замд ашиг байдаг. Бидний замд амин бялхаж байдаг. Бидний зам нь улам дээш өгсөж байдаг. Бидний зам нь мөнхийн ус газрыг үнсгээс өөр аргагүй болгодог тийм зам юм аа. Газар нь өөрөө ирэхгүй мөнхийн устай уулздаг тийм зам юм аа. Халелуя. Мөнхийн эцэг минь ээ. Ийм яруу, ийм алдартай, ийм гайхалтай, ийм хүүгээ бидэнд өгсөн тандаа талархаж байна. Одоо таны хүү бидний дотор үржин орших болно. Таны хүү бидний дотор өсөн нэмэгдэх болно. Учир нь та бод үржиж, олшруулж, өсгөж, нэмэгдүүлдэг бурхан болохоос биш, та хорогдуулдаг бурхан биш ээ. Тэм учраас бидний амьдрал улам өсөн нэмэгдэж, үржин орших болно. Таны хүү бидний дотроос хүчтэйгээр өдрөөс өдөрт илэрхийлэгдсэн хэвээр байх болно. Хизээч хорогдохгүй, хизээч буурахгүй. Учир нь бид нар хуучин гэрээнийх биш. Бид нар шинэ гэрээнийх. Бид нар алдар нь өдрөөс өдөрт бүүдийдэг бурхны хүүхдүүд биш. Харин алдраас алдар руу бид нар эцэгтэйгээ адилхан болдог. Тийм бурхны хүүхдүүд юм аа. Халелуя. Хараар баян аваа. Төгс, зөв, сайн, гайхамшигтай, гарамгай, чадварлаг,
цорын ганц химжээшгүй эрх мэдэлт бүрэн ноёрхдог, бүрэн засгалдаг. Үнэхээр гайхамшигтай Бурхан Аав минь ээ. Хотын сүм дотор та өөрийгөө гайхалтай ажлуудыг хийх болтугай. Өнөөдрийн хүртэл хийсэн бүхий л ажлуудыг өнөөдрийн хүртэл бидэнд хязгааргүйгээр тавьж өгсөн таны сайн сайхнуудыг, таны өршөөлийг, таны нэгүслийг бид нар гүнээ хүндэлж байна. Бид нар үнэхээр өрөөж байна. Цаашдаа ч мөн ийм байх болтугай. Цаашдаа ч та биднийг өрөвдөн нэгүсэх болтугай. Цаашдаа та биднийг уучлахтаа хурдан байх болтугай. Цаашдаа ч таны өөр хилэн удаан байх болтугай аваа. Та биднээс хизээж сайн сайхнаа бүү нуугаараа эцэг минь ээ. Таны сайн сайхан бидний өмнө ил байх болтугай. Бид нар хэрсүү байх болтугай. Бид нар төлөвшөх болтугай аваа. Бид нар гинэн байдлаа хаях болтугай эцэг минь ээ. Бидний зүрх сэтгэл таны өмнө алтрын сав болж ариусах болтугай. Тэгээд та тэр зүрхэн дотор өөрийнхөө бүхий л гайхамшигтай зүйлсүүдийг суулгаж өгөх болтугай. Биднээс таны хүү төрөн гарах болтугай эцэг минь ээ. Танд баярлалаа аваа. Энэ сүмийг бидэнд өгсөнд таньда талархаж байна. Бид нар өөр хаа нэгтээ байж болох байсан. Байж ч байсан биднээс. Харин өнөөдөр та биднээсийг энэ газар нэг болгож цуглуулсан. Нэрэл бид нар бие биеингүүгээрээ хинч биш юм аа. Харин бид нар хамтдаа нийлж эхлэхэд, бидний хүч нэмэгдэж эхлэхэд биднийг зогсоох хинч аахгүй. Учир нь та бидэнтэй хамт байдаг. Хэрв та бидэнтэй хамт юм бол хэн биднийг эсэргүүцэх вэ? Хэрв та бидний урд талаалах юм бол хэн биднийг зогсох юм бэ? Хэрв та тааллаараа бидний эргэн тойрныг хамгаалдаг юм бол хэн биднийг дайрах юм бэ? Бурхан бидэнтэй хамт байхад хэн биднийг эсэргүүцэх вэ? Өнөөдөр бид нар танд талархлыг өргөж байна. Таны ажлуудыг бид нар үнэхээр биширж байна. Таны ажлуудыг бид нар үнэхээр гайхаж байна. Үнэхээр санаа нийлж байна. Бид нар таны ажлуудыг эсэргүүцэхгүй, тантай хэрэлдэхгүй, таны өдөөс марахгүй, харин бид нар тантай бүрэн санаа нийлж амьдрах болно аваа. Таны хүсэл үргэлж биелээ олдог байх болтугай. Биднийх биш, таны хүсэл биелэх болтугай. Бидний төлөвлөгөө биш, таны төлөвлөгөө биелэх болтугай. Таны зорилго биднийхээс илүү давуу биелэх болтугай. Бид нар төлөвлөж болно. Бид нар төлөвлөгөө гаргачих болно. Харин эцсийн шийдвэр нь танаас ирдэг байх болтугай. Та биднийг зөв тийш нь чиглүүлдэг байх болтугай. Таны мэрэгэн ухаан биднийг үргэлж хамгаалах болтугай аваа. Танда баярлалаа. Хотын сүм таны хайрын шин хэмжүүрлөө ороход бэлэн байна аваа. Бид нар бэлэн байна. Бид нар энэ хайрын хуучин хэмжүүрээр цаашид бие бинийгээ хайрлах боломжгүй. Бидэнд шин хэмжүүр хэрэгтэй байна. Бид нар бие бинийгээ өөрөөр хайрладаг болмоор байна. Есүс сүмийг хайрлаад амиа өгч чадсан. Бид нар тэр хайрыг одоо хүртэл ойлгоогүй хിവэрэл байна. Тэгвэл бидэнд Есүс та өөрөө хэлсэн. Нөхрийнхөө төлөө амиа өгөхөөс илүү агуу хайр байдгүй гэж. Биднэрт бас тэр ойлгомжгүй хിവэрэл байгаа. Тэгвэл тааш хайрын шин хэмжүүрийг бидэнд өгөөч. Энэ танаар өгөгддөг болохоос бид нар ажиллаараа хийж олж авдаг юм бишээ. Энийг бид нар чадвараараа, оюунаараа, боловсролоороо олж авч чадахгүй. Зөвхөн таны сүнс бидний зүрхэнд тэр хайрыг тасралтгүй цутгах учиртай. Хотын сүм өв рүүгээ ороход бэлэн болж байна аваа. Бид нар өвөө хүлээж авах бэлэн байна. Та энд төлөвшсөн хөнгүүдийг улам хурдтайгаар гаргаж ирэх болтугай. Та бидний зүрх сэтгэл дотор төлөвшөлтийг асар хурдтайгаар хийх болтугай. Бид нар төлөвшөөгүй ээж өврөө орохгүй. Бид нар төлөвшөөгүй ээж үндэстэн гойхгүй. Яагаад гэвэл үндэстнүүд гэдэг хүүхдийн тоглоом биш. Нялах балчир байгаа хүмүүсийн гарт өгдөг тийм хэврэг зүйлч биш. Харин төлөвшсөн, том болсон, таны хайртай, танаар хайрлагдсан, таныг хайрладаг, хамт амьдарч чаддаг, бие бинийгээ үхлээс ч илүү хайрлаж чаддаг тэр л хүмүүсийнх байх болно. Бид нар тийм байх болно аваа. Бид нар тийм хүмүүс байх болно. Бүх алдар магтаал нь танд байх болтугай. Бүх алдар магтаал нь бидний эзэн ба Христэд байх болтугай. Бүх алдар магтаал нь яг одоо бидний дотор ажиллаж байгаа ариун сүнсэнд байх болтугай. Есүс Христийн нэрээр ярьж байна. Амен. Амен. Халелуя.
За манай магтаалынхаа өдрөөс өдөрт биш. Бүтэн сайнаас бүтэн сайн сайжирч байна. Тэгээ бид нар юм бүхэнд бэлэн байх ёстой. Ер нь бол хэлдэг шүү дээ. Хотын сүмийнхэн та нар удирдахч байх ёстой шүү гэж. Та нар үндэстэн дотроо удирдахч байх ёстой. Та нар Jonathan Дэвид нэг тийм хөгжилтэй зүйл ярьжсэн би ер санаанаас гардаггүй. Тэдний сүмээс зарим хүмүүс тэрсэллийн үйлчлэл хийгээд явдаг гинэ. Тэрсэллийн үйлчлэл гэж байд юм биш үү? Тэгээ зарим хүмүүс сүм дотор тийм л үйлчлэл хийдэг. Тэрслэх үйлчлэл хийж идэг. Болж байгаа бүхнийг эсэргүүцэж одоо тэрсэлж идэг. Гэхдээ тэд нар зөвхөн хүнтэй тэрслээд байна л гэж бодоод идэг. Яг үүндээ бурхантай тэрсэлдэг байхгүй. Тэгээ тэрслийн үйлчлэлээ идэвхтэй хийдэг. Пастор нь үйлчлээ хийгээл, удирдагч нар нь үйлчлээ хийгээл, магтаалынх нь үйлчлээ хийгээл, хүмүүс нь бас одоо пасторуудын зааварчилгаа болоод номлолд өөрсдийгөө зориулаад гэтэл бас зарим нэг хүн болохоор тэрслийн үйлчлээ идэвхийлэн 24/48-аар хийж идэг гинэ. Тэгээд Jonathan Дэвид тэрслийн үйлчлээ одоо энд зогсоон байгаа чинь арай өөр газар очиж үргэлжлүүлнэ байгаа гэд явуулд юм байна л та. Тэгээ нөгөө хүмүүс нь тэр өөр сүм өмд очихоор шууд удирдахч болдог гинэ. Тэгэхээр манай сүмд бэлдсэн тэрслэгч хүртэл удирдах чадвартай тэрслэгч байлаа гэж. Тэгэхээр би бол удирдахч тэрслэгч битээ бий болоосаа гэж хүсэж байна. Мэдээж Jonathan Дэвид ч тэрийг хүсээгүй. Гэхдээ удирдах юмыг аваад явцдаг, бие даачдаг, айдаггүй тийм хүмүүс төрөн гарч л байгаа байхгүй. Тэгэхээр энэ сүм бол үнэхээр удирдагч нар мөн. Удирдагч гэдэг чинь зүгээр дарга биш шүү дээ. Удирдагч гэдэг чинь удирдагчийг л хэлдэг байхгүй. Бурхан үнэхээр энэ үндэстэн дотор зөвхт удирдагч нарыг хизээчдээ таслаасай. Гаргаж ирсэн хിവэрэ байгаасай. Ялангуяа түлхүүр байр суурин дээр. Ялангуяа нийгмийн маш хүнд байгаа тэр салбарууд дээр түлхүүр хүмүүсээ гаргаж ирээсэн. Өөрөө бэлтжсэн, өөрөө тэр нь заавал итгэж байх албагүй. Коришийн тослогоо Монголд хэрэгтэй байна. Коришийн ажиллагаа Монголд хэрэгтэй байна. Үнэхээр кориш шиг Бурхны хүмүүсийн сонсож байгааг сонсоод үйлдэж чаддаг. Бурхны хэлж байгаа зүйлстэй тэрслэхгүйгээр үйлдэж чаддаг тийм хүмүүсийн ажиллагаа Монголд үнэхээр хэрэгтэй байна. Та бидний үр хүүхдүүдийн сургууль цэцэрлэг дээр тийм хүмүүс хэрэгтэй байна. Ихтэй сургуулиуд дээр хэрэгтэй байна. Эмнэлгүүдэд хэрэгтэй байна. Хаа сайгүй кориш шиг зүрх сэтгэлтэй хүмүүс үнэхээр хэрэгтэй байна. Тийм хүмүүс гарч ирэх болтугай. Ганцхан итгэгчдэр Бурхан хизээч өөрийгөө хязгаарлахгүй байхгүй юу? Бурхан бол хязгааргүй. Тэр бидний мэдлэг дотор ч хөдлөхгүй. Тэр бидний мэдлэгийг тэлнү гэхээс бидний мэдлэгт өөрийгөө хумихгүй. Тэр хязгааргүй хөдөлж байгаа. Тэр үнэхээр өөрийнхөө хүслийн дагуу ажлуудаа хийж байгаа. Тэрний ажилд санаа зовхоо болий. Тэр юу хийхээ мэднэ. Харин бид нар өөрсдийнхөө хийх ёстой зүйл дээрээ л санаа тавьсан хിവэрэ бай. Бидний анхаарал тэрэн дээр байг. Бидний анхаарал түүн дээр байг. Та нар намайг дагаад хэлээч. Би харцаа үргэлж эцэг дээрээ байлгана. Өөрийнхөө эзэн дээр байлгана. Миний амьдралд юу ч тохиолдсон. Миний амьдралд ямар ч сайхан зүйл тохиолдсон. Ямар ч муухай зүйл тохиолдсон. Би тань руу харсан хിവэрэ байна. Амен. Би ингээд та нараар хөөрхөн амлалт хийлгчээд байгаа штэ. Хүн амаараа гарч байгаа зүйлдээ итгэхгүй бол одоо яах вэ тийм үү? За, өнөөдөр бид нар Малах номноос Малах дээр очино. За бид нар өгсөөл байна. Харж байгаа бол. Сая бидэнд өвийн тухай ярьсан. За өвийн тухай ярьж эхэлж байна гэдэг чинь бид нар бол ер нь л том болж байна л гэсэн. Том болоогүй байсансан бол биднэрт өвийн тухай ярих ямар ч шаардлагагүй. Өв рүү очихоо Малах руу очихоо өмнө цөмөрөө Галатыг хараадах. Галат номын
4 хэдийгээр ингэж байна. Гэхдээ ингэж байгаа юм л да. Яг 3-ын сүүлийг харъя л да. Хэрв та нар Христийнх юм бол та нар Авраамийн үр удам бөгөөд амлалтын дагуу өв залгамжлагчд муу юм аа. Энд чи амлалтаар бидэнд ирдсэн байхгүй юу? Өв залгамжлагчд байхаар. Тэгчээд Паул юу гэж нөхөр гэхдээ нэг юм байна. Гэхдээ гэдэг чинь юм автоматар хийгдэхгүй илэрхийлнэ. Гэхдээ хэдийгээр өв залгамжлагч нь бүгдийн эзэн мөн боловч та нар намайг дагаад хэлдэ. Би өв залгамжлагч. Би бүгдийг өвлөнө. Гэхдээ ингэж байгаа. Хүүхэд байхдаа боолоос ялгагдах юмгүй байдаг. Хараа. Бид нар штэ Есүс Христэд итгэсэн. Бид нар итгэсэн учраас Авраамийн үр удам гэж тооцогдсон. Мөн биз? Эн чинь ертөнцийн суурьаас өмнө тогтоогдсон. Энийг би ажил сайн хийсэн учраас биш. Эсвэл энийг би сайн итгэгч байсан учраас биш. Эсвэл би гайгүй айлд төрсөн учраас ерөөсөө энэ ертөнцийн үнэлгээтэй хамаарахгүйгээр надад өгөгдсөн. Би аврагдахдаа ч нэгүслэр аврагдсан. Мөн биз? Би чадсан учраас аврагдаагүй штэ. Зүгээр л нэгүсэл надад өгөгдсөн учраас би итгэсэн байгаа юм. Итгэсэн учраас Бурхан миний итгэлийг зөвтгсөн байгаа юм. Үргэлж баталгаажуулдаг мөн биз? Тэгсэн ч тэгээд би итгэсэн учраас Христтэй хамт өв залгамжлагч болцсон юм. Би энэ дэлхий чинь Бурханаар бүтээгдсэн учраас дэлхий хийгээд түүнийг дүүргдэг бүхэн эцгийх. Дэлхий хийгээд түүнийг дүүргдэг бүхэн бидний Бурханых. Тэгвэл би хүүхэд юм бол би түүнийг өвлж авна. Би бүгдийг нь өвлж авна гэсэн үг. Мэргэн ухаан, гүн ухаарал, ойлголт одоо мэдгүй бүх юм. Тэр байтугай үндэстэн. Би өвлж авна. Бүгд минийх байхгүй юу? Хууль ёсны минийх. Тэгтээ би одоо миний өв одоо энэ камер миний өвдөөс хараад ээж. Энэ миний өв гэж бодъё. Тэгтээ би харна. Би авахгүй. Харна. Би хэрэглэхгүй. Зүгээр харна. Энэ миний өв байгаамаа. Гэхдээ өв чинь юм өв өгөгдөж байна гэж нэг өдөр би тэр өвөөр амьдрах ёстой үстэй. Тэг би амьдрахгүй. Хараал байгаад байна. Энэ миний өв уулна. Энэ бүх юм байгаа. Мэргэн ухаан байгаа. Энд нөгөө одоо сая Филипп пастор яриад байсан тэр нөгөө тасарцсан гүн ойлголт. Одоо эний чинь болохоор буддын шашин энтерт чи гэгэрл гэж хэлдэг байхгүй. Гэгэрэлд хүрсэн хүн гэж энийг хэлээд байгаа. Бүр юмсын дотоод мөн чанар руу орсон хүнийг хэлээд байгаа байхгүй. Тэгэхээр гүн ойлголт гэдэг бол юмсын дотоод мөн чанар руу зүгээр тэд нар гүйлтчихлээ гэл дээ. Та нар намайг харахад болооч юмсын дотоод мөн чанар руу орчихыг хэлээд байгаа байхгүй. Гүн ухаарлал гэдэг чинь. Одоо та зүгээр өнгөц харах биш. Та зүгээр өнгөц ойлгох ч биш. Та бүр дотоод мөн чанар руу орохыг гүн ухаарлал гэж хэлээд байгаа байхгүй юу? Энэ бидний өв мөн үү? Хүш биднийх биш юм бол хэнийг хий? Үгүй яста улаан цан биднийх заа юу. Гэтэ би энийг хэрэгжилж чадахгүй. Яагаад? Яагаад гэвэл би юунд ч хамаагүй болчлогддог. Юунд ч хамаагүй. Хүүхэд учраас. Айдас намайг үлхэн болчлно. Итгэлгүй байдал дорн болчихно. Өнөөдөр би сувда пастор өвийг ямар гоё тайлбарлава станараа ёо би чинь дасарччаа гэл эндээс гардыг. Тэгэл гараад дэлхийн эргэлзээтэй байдал, дэлхийн хүчрхэг байдал, дэлхийн системийн данхаасан байдлыг хараад тэр дорой болчлоо. Хэрэг бид нар ингээл юмст боолчлогдоод л байх юм бол бид нар хүүхэд хിവэрэл байгаад байна. Хүүхэд хിവэрэл байгаад байвал тэрийг өвөө хараад байгаад. Тэгэл хизээч биднийх болохгүй байхгүй. Цааш нь харъя. Тэгэхээр бид нар хүүхэд байсан тийм үү? Бид нар хүүхэд болохгүйгээр хизээч том хүн болохгүй байхгүй юу? Бид нар хүүхэд нь болж төрсөн юм бол одоо бид нар хараад л байх биш. Бидний хүүхэд байхад Бурхан мэдэж байгаа учраас харгалзагч нарыг бидний дээр тавьсан. Бидний аав ээжээс ахуулаад сүнслэг эцэгүүд, сүнслэг удирдагч нар одоо мэдгүй сүнслэг биш одоо тий нийгэмд ажил тэр бүх бидний дээр тавигдсан болгон ч биднүсийг хүүхэд наснаас маань гаргахад тусалж идэг. Тийм учраас Ром номон дээр бүхий л эрх мэдлийг та нар хүнлээ гэж хэлсэн байгаа даа. Цааш нь харъя.
Харин тэрээр эцгийнхээ урьдчилан тогтоосон өдрийг хүртэл асрамжлагсад болоод итгэмжлэгдсэн хүмүүсийн дор байдаг гэж хэлэх байна. Бид нар Христэд итгэсэн, Бурхан нэгүслээрээ биднийг аварсан учраас бидний дээр итгэмжлэгдсэн хүмүүсийг тавьж өгдөг. Итгэмжлэгдээд өөрөө бүр итгэмжлэлийг гарын үсгийн зурчихсан тийм хүмүүсийг тавьж өгдөг. Түүнчлэн бид ч мөн хүүхэд байхдаа ертөнцийн үндсэн юмсын дор боолчлогд байсан. Яг сая хэлсэн баггүй. Бид нар тийм л учраас төлөвшөх ямар хэрэгтэй вэ? Төлөвшгүйгээр бид нар өв мүү гэж өрөөсөө ярих хэрэггүй. Бид нар хэдий болтол муухай зан аашинда боолчлогдох юм та хэлдэ. Хэдий болтол өөрийнхөө гүжүү зөрүү байдал дотор боолчлогдох юм. Би угаасаа айгу зөрүүтэй шүү. Хүмүүс тэгж ярьдаг те, би ер нь жоохон зөрүүд юм байна. Ер нь би угаасаа би төрөлхийн юм чинь та үхсэн гэдгээ ерөөсөө мэдэхгүй байгаа байхгүй юу? Та Христ дотор үхсэн, Христтэй дахин амьдсан нэгэн байхгүй юу да? Та угаасаа тийм байсан байж болно. Одоо тэр оршуулгынхаа газраас гар. Одоо тэр арснасаа гар. Одоо тэгээ би шинээр амьдарж байгаа нэгэн гэж тэртээ дээр үед нэг тийм сувдаа гэж хүн байсан Бурхны авлаар үхэж билээ. Одоо амьдарч байгаа нь миний дотор Христ амьд байгаа учраас юм. Тийм учраас төрөлхийн уур хилэн, төрөлхийн би ер нь төрөлхийн нэг юм жоохон аймхаа байхгүй юу? Бурханд төрлөх хүн хэрэггүй, Бурханд сүнс хүн хэрэгтэй. Би төрөлхийн аймхаа. Би төрөлхийн ийм дэвчээргүй. Төрлөх хүн чинь ингэж ярьдаг. Тэр төрлөх хүн хизээ дугаа болох юм. Төрлөх хүнд өв өгөхдөггүй. Яг төрлөх хүн эцэг гэхээсээ юм авч магадгүй. Эцэг гэх нь юмтай бол. Төрлөх хүнээрээ явах юм бол юмгүй эцэг гэхээсээ юу ч авахгүй байгаа зогсохгүй аль хизээний бэлдсэн байгаа өвнөөсөж хилтэрхийгч бид нар авч чадахгүй. Тэм учраас бид нар түрүү ярьсан шүү дээ. Ялцарсан үгс, давхар санаатай үгсийг амнаасаа гаргаж болохгүй. Бид нар байна шүү дээ. Би бас сайн итгэгч. Би бол ариун хүн. Би сонгогдсон нэгэн. Би Бурхан дотор миний дотор ажилтдаг хүчээр нь бүхнийг хийж чадна. Би шинэ хүн. Би боол биш гих мэтийн итгэлтэй үгсийг хизээ ярих юм. Дандаа л би чадахгүй. Би олигтой байгаагүй учраас ийм юм боллоо. Бид нар олигтой байсан юм уу ер нь? Би олигтой, би гайгүй итгэгч байсан бол бүр гайгүй итгэгчийн төвшөнд ч өөрийгөө аваачаасаа айгаад байгаа байхгүй юу? Гайгүй итгэгч би гайгүй итгэгч гэж хэлчихвэл намайг бие тоосон гэчих болов. Үгүй таны улмаас биш шүү дээ энэ чинь. Бурхан намайг тэгээ нэрлсэн учраас би аамын намайг юу гэж нэрлсэн тэр нэрээр би яриад байгаа байхгүй юу? Яг бие тоосон аймаар бардам өстой ямар Бурхны өмнө ямар ичгүүргүй юм бэ гэж яригалтай ямар хамаатай биднийг ер нь хүн муулж болно үсттэй. Яригалтай. Би хамгийн гол нь хинбэ гэдэгтээ итгэлтэй байх нь өнөөдөр чухал тухай би яриад байгаа байхгүй. Та өнөөдрийг хүртэл сайн явж ирсэн ш. Бид нар би олигтой байгаагүй учраас гэж ярих болгондоо та олигтой ажиллаагүй байх л гэж хэлээд байгаа байхгүй. Та олигтой өөрчилж чадахгүй ш намайг. Ариун сүнс та ойлгохтой биш вэ? Бид нар тэгж ярихгүй ч гэсэн бидний хэлж байгаа үгсийг Бурхан тэгж л ойлгох. Яагаад гэвэл өөрчлөлдөг нь ариун сүнс. Өөрийгөө тавьж өгдөг нь би. Төлөвлөсөн нь Бурхан. Гүйцэлдүүлэх арга механизмын ажилд оруулсан нь Есүс Христ. Тэгэхээр та гурав бол ер нь бол чадахгүй байна. Хар. Үгүй ядаж би гайгүй итгэж болоогүй байна. Гих мэтийн бусрамг үгсийг бид нар ярихаа зогсоох ёстой. Учир нь итгэл нь сонсохоос. Гэхдээ хүний үгийг сонсохоос гэхээсээ илүүгээр би өөрөө ярьж байгааг итгэл сонсдог байхгүй. Бид нар үгийн тухай ярьж байгаа. Бид нар энэ тухай өнөөдөр ч бас ярих болно. Учир нь бидэнд ярих юм зөндөө байна. Харин та нар тэрийг сонсоход бэлэн байна уу? Паул гэсэн чинь ярих юм маш их байна. Даанч та нар ерөөсөө бор хоол идэж чадахгүй байна. Харин энэ сүм бол бор хоолнд гарсан хүмүүсийнх. Энэ сүм бол сүү хөхтөг хүмүүсийнх биш. Бид нар сүү идэж өссөн.
Бид нар үргэлжлүүлэн үгийн цэвэр сүг хүссэн хിവэрэ байна. Гэхдээ биднийг сайн мууг ялгахад гаршуулдаг, төлөвшөлтөнд даваачдаг бор хоол хэрэгтэй. Надад ч хэрэгтэй. Тэгэхээр цаашгаа харъя. Тэгчээ зөмөр малах руу очин заяа. Харин цаг нь болоход бурхан эмэгтэй хүнээс хуулийн дор төрөх өөрийн хүүгээ илгээсэн юм а. Энэ нь хуулийн дор байгстыг золихын тулд юм. Ингэснээр бид хөвгүүд нь адил үрчлэлийг авах юм. За одоо ингэж өсөлт явагдаад байгаа байхгүй Паул ярьж байгаа. Эхлээд хүүхэд байсан. Хүүхэд байсан учраас өвөө авч чадахгүй, өвөндөө очиж чадахгүй, өвөө хараад байж гин. Тэгтээ бурхан нэг өдрийг тогтоосон байгаа штэ. Харуулахын тулд өв өгөөгүй байхгүй юу? Зүгээр л айгүй гоё өв чи хараад байж бай. Бидний сүмдэр сонсож байгаа үгс нь зүгээр чихэн дээр чинь цэцэг ургуулахын тулд ярьж байгаа үгс биш. Зүгээр л одоо ингээл гайгүй юм яриад би нэг амныхаа чилээ гаргаад та чихнийхээ нүхийг онгоолгоод тэгэл эндээс явдсан биш. Эн чин бодит байхгүй да. Эн чин бодит, эн чин бид нар хурж болно, бид нар очиж авч болно, бид нар аваад амьдрж болно. Бид нар аваад амьдрах юм бол агуу захимч чинь сая ажиллагаанд орох учраас бид нар ярьдаг байхгүй юу? Нөхцөл байдал ямар байхаас үл хамааран бид нар тасралтгүй яриад байгаа шүү дээ. Тэгтэл Паул цааш нь юу гэж байна? Ингээд явах харгалзагчийн дор, итгэмжлэгдсэн яруудын дор хүүхэд өснө. Хүүхэд харин өсгөд юу болдог вэ гэхээр бид нар одоо хүүхэд биш хөвгүүд нь болохын тулд үрчлэлийн сүнс бидний дотор ажиллаж эхэлдэг. Ариун сүнс эхнээсээ бидний дотор ажиллаж байсан. Гэхдээ ариун сүнс хараахан ааваа гэж хэлэх үрчлэлийн ажлаа хараахан хийгээгүй байдаг. Тэр учраас бид нар эцгийгээ таниад явж идэг. Гэхдээ бид нар яг Есүсийн Гетсеманы цэцэрлэгт ааваа гэж хашгирсан тэр дуу бидний дотроос хараахан төрөөгүй. Тэгээд цааш нь Паул хэлж байгаа юм. Та нар бол хөвгүүд нь мөн тул бурхан өөрийн хүүгийн сүнсийг бидний зүрхэнд илгээсэн байна. Тэр сүнс аав эцэг гэж дууддаг. Бид нар хүүхэд байлаа, өвөндөө хүрч чадахгүй байлаа. Биднийг тодорхой удирдагч нар, пасторууд сүнсний эцгүүд мань халамжлан захираад аваа явж байлаа. Тодорхой өдөр болоход бид нар насаараа тэгж явахгүй шүү дээ. Бид нар нэг тэр тогтоосон өдөр ирэхэд үрчлэлийн сүнс миний сүнсийг цогхох нь штэ. Тэгэхэд бид нар Паулынд аава эцэг минь ээ гэж дууддаг гэж үгийг хэрэглэхдээ яг Гетсеманд Есүсийн хашгирж байсан тэр үгийг хэрэглэсэн байгаа байхгүй. Яг тэр та нар нэг Оросын дээр үеийн хойд их гэж киног үзсэн үү? Үзээрэй заа юм. Нэт дээр байж байгаа. Мосфильмийнх. Хойд их гэх тэр кино 72 өнөө 73 он 70-ад оны ихэр бүтээгдэжсэн. Би нэгдүгээр ангилаа 2 дугаар ангид байхдаа тэр жижигхэн охинд нь дуу оруулж илаа шүү дээ. Тэгээ би тэр киног үздэг аахгүй. Гэхдээ тэр би дуу оруулсантаа ч хэрэг учраа байгаа юм шүү дээ. Миний дуу хаанч яваа юм бөө мэд тэр. Би зүгээр орс дээр нь үздэг аахгүй. Бид нар заримдаа энэ үрчлэлийн сүнс миний зүрхийг яаж цохидгийм бэ гэдгийг үзэхийн тулд заримдаа тийм ойлголтууд хэрэгтэй байгаа юм. Эсбүгээс эн чи авьяа шүү дээ. Аа сүнсийг цохинлгэн тэгээд би ааваа гэж хашгирлгэн хизээж тэр нь болох юм. Та ямар ч ойлголтгүй туугаад. Тэр кинон дээр тэр ээж тэр охины жинхэнэ ээж нь байх гэж үнэхээр хөдөлмөрлөд. Бүх хөдөлмөр нь талаар болдог байхгүй. Охин хизээж тэрийг ээжээ гэж дуутахгүй байдаг. Яг л өөрийнхөө ээжийг мэддэг учраас. Өөрийнх нь ээж нас орчиж байгаа байхгүй. Харин тэр эмэгтэй бууж өгдөг нэг удаа. Бойлыг би чадахгүй. Би энэ охиныг хайрлаж үзлээ. Би энэ охинд хувцас ойж үзлээ. Би бүхнээ зориулс одоо би чадахгүй нэ. Би бойлыг гэд уйлаа сууж хахад тэр охин хурж ирээд ээжээ гэдэг. Тэгэхээр тэр ээжээ гэж дуудахын тулд тэр эмэгтэй юм хийхтэй гол нь биш байсан байхгүй. Зүгээр тэр эмэгтэйгийн хайрлыг гэж шийдсэн зүрх охины ээжигээ хүлээгээд хүсээд тэр нас арцсан ээжигээ санаад байсан тэр зүрх хоёр л холбогдох хэрэгтэй байсан байхгүй да. Ажил ерөөс хамаагүй. Мэдээж тэр ээж ингээд авцсан юм чинь хоолож ундлах нь ёс зүйн хэрэг. Гэхдээ тэр нь эцсийн бүлэгт охины дотор юм төрүүлээг байхгүй. Энэ эмэгтэй чи аваа юм хум хийж өгөөд байх юм байна. Тэгэхээр ээж гэж дуудыг гээг байхгүй. Жохо охин штэ 7-8 настай охин. Өөрөө ирэхгүй ээжээ гэж дууж. Тэгэд тэр эмэгтэй гайхаж байгаа байхгүй. Ямар сони юм бэ? Би хичээж явахад энэ ирээгүй. Харин би бууж өгөхөд ирлээ. Бид нар гэтээ
Гэтэ ариун сүнс тэр эмэгтэй шиг ажилдгүй шүү. За би зүгээр л ойлгомжтой болохын тулд ярьсаа. Ариун сүнс тэгэл боли. Ариун сүнс бууж өгөхөд бисээ аава гэхгүй заа юу. Ариун сүнс бууж өгдөггүй юм. Ариун сүнс бидний дотор ажиллаж байхад бид нар өсөж том болж байна тийм үү? Том болоод нас бие, сүнсний нас биеинд хүрж байна. Яг тогтоосон өдөр нэхэд ариун сүнс одоо миний сүнсийг цогтдог байхгүй. Тэр чинь чиний аав гэдэг. Тэгэхэд л бид нар том болсноо мэддэг байхгүй. Ааваа энэ чинь яг миний аав биш. Бид нар тэгэхээр Паул энд яг өвөндөө хүрж байгаа хүүхдээс хөвгүүд болж байгаа тэр процессыг л бичсэн байна. Харин бид нар хүүхэд насан дээрээ хөгжлийн бэрхшээлтэй болоод гацмааргүй байна. Мөнгөд хүүхдээрээ бүх юмыг хэлэх ёстой. Пастор нь эсвэл удирдагч нь. За чи ирээрээ. За чи ирэхгүй алга болчдөг шүү. За чи утастаарай. За чи одоо шинэ жил болох гэж байна оролцоорой. За чи Малайз явах гэж байна яваарай. Бүх юмаа хэлүүлдэг. Энд чи хүүхэд байхгүй. Харин өөрөө мэддэг. Би Малайз явах юм уу те? Би мөнгө яаж олох юм? Одоо би тэрий чинь бас бодох ёстой юу? Тийш та бодох ёстой шүү. Миний пастор юм байгаа шүү. Тэгээ цалин авдсан байгаа шүү. Та чинь. Би мөнгө зөнгөө яаж олохлоо бодох ёстой шүү. Тэгээ миний төлөө ер нь залбирах ёстой шүү. Jonathan David нэг удаа тэгж ярьж ирсэн. Би тэр сүнсний өвөөгөөс сүмээ яаж авах талаар бол амар сурддаг шүү. Тэр чинь өөрөө баталгаатай замаар явцсан юм чи. Надад гэн биднэрт. Ядаа надад хэлж ингээ би ойлгоо хүлээгээд авцсан заа юу. Тэгсэн чи юу гэсэн бэ гэхээр би нэг төрлийн хүмүүст маш дургүй гэж. Ямар төрлийн хүмүүс вэ гэсэн чи. Сүмд орж ирээд мөрдөн байцаах юм одоо бэлэг авьяасан ажилуулдаг хүмүүст би их дургүй гэж. Зарим хүмүүс мөрдөн байцаах одоо тийм бүр сэтгэлгээтэй одоо хэрэг мөрдөх одоо мөрдөгчийн тийм зүрхтэй байдаг. Тэгээд бид нар сүмд орж ирэнгүүтэл пастор нь зөв амьдарч байна уу, санхүүгийн амьдралдаа хүрэж байна уу, пастрын хүүхдүүд нь нойлд ороод зөв сууж бие засаж байна уу, хүүхдүүд нь цуглааны үеэр ер нь хэний хүүхдүүд илүү чанга дуугаар орилж байна, ер нь пастрын хүүхдүүд урд игнэнд сууж байна уу. Тэд нар пастрыг мөрдөх тийм одоо сэтгэлгээтэй байдаг. Тэгээд сүнсний өвөө маань юу гэж хэлжсэн бэ? Тийм хүмүүс байдаг учраас чи болгоомжтой байгаарай гэсэн. Болгоомжтой бай гэдэг нь би тэр хүмүүс одоо тийм манай энэ ч одоо мөрдөгч сэтгэлгээтэй. Тэгэхээр одоо би энэний мөрдлөгт нь л одоо ерөөсө саад болохоор амьдрах хэрэгтэй байна гэж би гिचэх тухай биш. Зүгээр тийм хүмүүс байдаг юм аа гэж. Манай сүмд тийм хүн бага л байгаасаа билээ. Ер нь бол байх л юм шиг байгаа юм. Тэгэл яг намайг мөрдөөл, бачаарал битэрийг мөрдөөл, удирдагч нараа тэгэл мөрийн мөшгөж мөчийг нь тоолол явах хүмүүс бол байх л юм шиг байгаа юм. Тэгээ тэр хүмүүс бол алдаа олж авахта бөөн баяр болдог. Алдаа олж харахта үнэхээр баярлдаг. Би зүгээр танд хэлье. Хэрвээ би өнөөдөр та нарын өмнө зогсчоод та нарыг удирдаад явж байхдаа надаа мөрдөгч оюун санаа байсан бол та нар энд оршин суухгүйсэн. Би та нарын мөрийчин мөшгөөл бичиж аваад тэмдэглээл. Чи тэдний өдөр тэгсэн байлээ ш. Чи ингэсэн бай. Чи ийм алдаа хий. Чи ийм нүгэл хийжсэн ш. Би ингэж явдагсан бол би ч галзуурах байсан бах. Та ч эндээс зүгтаах байсан бах. Тэгэхээр пастор бол мөрдөгч байж болохгүй. Харин зарим нэг хүн бол мөрдөгч байна. Би болно гээгүй угаасаа байгаа юм. За. Одоо харин тэгэхээр та нарын 4-1-ээс 7 хүртэлийн юг ярьж байгаа нөхөр яг тэр өвөндөө хүртэл өсөж яваа хүүхдийн ажиллагааг харж байгаа юм тест. Одоо малах руу оч. Малах. Энэ малах гэдэг ном 1 2 3 4 бүлэгтэй. Мөн биз? Энэ 4 бүлэгтэй малах гэдэг ном нь Бурхан 400-ны туршид дуугүй болохынхаа өмнө ярьсан хамгийн сүүлийн яриа. Бурхан энэ 4 бүлэг үгийг хэлчихэд түүнээс хойш 400 жил чив чимээгүй байсан. Би яаж мэдээд байна вэ? Би ямар амар мэддээ баг мэдээд байгаа юм биш шүү. Гэхээр юу вэ гэхээр яг л малахын дараа Матай орж ирж байгаа учраас. Би мэдээд байгаа байхгүй юу? Амар байгаа өстэй. Бараг л илчлэлт. Тэгэхээр одоо бид нар хин нэгэн
одоо ийш тийшээ явахын өмнө ч гэдэг юм уу, би ийш тийшээ явахын өмнө бид нар удаан хугацаагаар сална гэдгээ мэдээд уулзаад ярьж хахад бид нар дэмий болоо юм ярьдгүй шүү дээ. Удаан хугацаагаар 400 ч биш л дээ. Бидний хувьд бол биш. Одоо 4 жилээр одоо үр хөвгт маань явах ч гэдэг юм уу эсвэл тэ. Одоо бол яг хөө интернет хөгжсөн. Гэхдээ бид нар ингээ явж байгаа бол бид нар бие биендээ хэлэх үг маань арай өөр жинтэй. Бүр хэлий даа гэж бодоод хэлэхгүй явж исэн олон үгсээ ярина. Тэр утгаараа Малах номыг өнөөдөр цөмөрөө шинээр харах гээд үзье. Шинээр нээх гээд үзье. Дахиад л нөгөө 11-ийг шинээр харах гээд үзье. Малах номын 3 дугаар бүлэг мэдээж хэрэг. Малах ном нь өөрөө их ширүү ном. Малах номыг уншиж хахад Бурхан өөрийнхөө сүмтэй ярьж байгаа байхгүй юу? Тэр тахилч нартайгаа ярьж байгаа юм. Яагаад гэвэл Малахын дараа Матай орж ирж байгаа учраас Бурхан хуучин гэрээгээ нэг мөсөн цэглэж байгаа юм. Дүнгийн тавьж байгаа юм. Хуучин гэрээний майхан сүм болоод майхан сүмд үйлчилж байсан тахилч нар, Левийн удмын үйлчлүүлэгч нарт Бурхан дүнгээ тавиад хуучин гэрээгээ хааж байгаа байхгүй. Тэгээд тэд нар шинэ гэрээ орж иртэл 400 жил хүлээх ёстой байсан. Тийм учраас Малах ном бол 11-ийг өгөхгүй байгаа хүнд зориулаагүй. Харин зүрхээ сүмтэй зөв холбож чадахгүй байгаа. Эсвэл зүрхээ сүмтэй хэрхэн зөв холбохыг харуулсан Бурханы үг байна. Бид нар Малахын үед амьдраагүй. Бид нар хуучин гэрээнд амьдраагүй. Бид нар шинэ гэрээнд амьдарч байгаа. Паул Коринт номон дээр Коринтчуудад хандаад маш сонирхолтой юм хэлсэн байдаг. Та нар үхэл давэчдаг хуулийн үйлчлэлээр амьдраагүй. Та нар алдраас алдарт давэчдаг сүнсний үйлчлэлээр амьдарж байгаа хүмүүсээ гэж. Тэгээ үүнийг Мосегийн нүүрэн дээр тавьсан халахвчаар тайлбарж өгдөг. Хуучин гэрээнд Мосе Бурхантай уулзсны улмаас нүүрэн гэрэлтдэг байсан. Тэгтээ тэр бүтээдэг байсан. Яагад гэвэл Бурхантай уулзах хүртэл нүүрэн гэрэлтжсэн бол өдрөөс өдөрт гэрэл нь буурдаг байсан байхгүй юу? Яагад гэвэл хуучин гэрээ учраас. Тийм учраас өдрөөс өдөрт бүүдих Бурханы алдрыг харуулахгүй гэсэндээ тэр нүрээ хучдаг байсан. Учир нь Бурханы алдар нь бүүдийдэм биш. Гэрээ нь хязгаарлагдмал байгаад байгаа учраас бүүдих гээд байгаа байхгүй юу? Бурхан дуудахад л Мосе очно. Тэр болтол хэдийн хугацаа өнгөрөхийг хинч тааж мэдэхгүй. Бид нар өнөөдөр тийм биш. Бид нар хизээ түүнтэй холбогдно. Бид нар хичнээн холбогдох тусам төдийчнэн гэрэлтэнэ. Тэгвэл яагаад Коринтчуудад Паул энийг ярих болов? Яагаад гэвэл энэ нь автоматар биш учраас. Бид нар өнөөдөр энд суугаад хүний чих сонсож чадаагүй байгаа өчнөө гайхалтай хүчрхэг, застдаг, хэлбэржүүлдэг, Бурхантай алхаа нийлүүлдэг үгсүүдийг сонсдог. Тэр үгсийг барьж гараад та бүтэн сайнны үдээс хойшоос эхлээд дараагийн 7 хоногийн бүтэн сайнны өглөөний 9 цаг хүртэл тэр үгтэй нь хамт алхахгүй юм бол түүний алдар бүүдэх бол. Та өөрөөр хэлбэл хуучин гэрээн дотор л байна гэсэн. Хуучин гэрээний итгэгч нар тэднэрт бол нүгэл хийлээ. Ямар нүглээс хамаарал тагтаа авчирч өгнө, ямар нэгэн амтан авчирч өгөөд тахилчд өгнө. Тахилч нар тэрийг нь аваад эзэнд өргөөд за чиний худлаа ярьсан чи уучлагдлаа. За баярлалаа яваад. Тэм учраас хуучин гэрээ авахгүй. Харин шинэ гэрээ бид нар өөрсдөө тахилч болсон. Бид нар хаант тахилч. Бид нар сонгогдсон угсаа. Бидний өнгөрсөн одоо ирээдүйн бүх гэм нүгэл алдаа зөрчлүүд нь Христийн цусны улмаас уучлагдсан. Түүний цус нь цоошин. Түүний цусыг бид нар юуны ч цусаар орлуулах боломжгүй болсон. Бид нар ямар нэгэн тахилч хайх шаардлагагүй болсон. Гэхдээ л өнөөдөр пасторудаас удирдагч нараас та яг ийм хамааралтай амьдарч байгаа юм сүндөө байгаа ш. Пастора би өнгөрсөн 7 хоногт ийм юм хийчлээ. Миний төлөө залбираад өгөөч. Үнэхээр би чадахгүй байна. Би үнэхээр тэр гимиг үлдсэн чи бүр за гим боли, гимиг боли алдаа.
алдааг хийсэн чи бүр ерөөс дотор ингээ эвгүүцэд ерөөс болохгүй байна. Бүрээс ингээл ариун сүнс намайг аймаар ингээл бүр зовоогоод байна. Ариун сүнс биш тэр таны мэс чанар чинь зовоогоод байгаа байхгүй юу? Та миний төлөө залбирж өгөөч. Тэгээ пастор нь залбираад өгчгөр сайхан боллоо гэж яваад өгнө. Гэтэ мэднэ пастор. За энэ манай ваа гэж удахгүй ирэндээ. Ер нь жаргалтай сайн явж байхдаа бол ирэхгүй шүү. Ер нь бол сайн пастор мань дэжиг байгаа шүү. Яа яваад. Энд чи хуучин гэрэл байгаа өстэй. Тэгэхээр би юу гэж хэлэх гээд байна гэхээр хотын сүмийнхэн чихээ маш том дэлдэлэг. Та энд сонсож байгаа үгээ барьж гараад амьдр. Тэгвэл та шинэ гэрээнийх мөн. Бурхантай бид нар уулзаж амьдарч штэ. Өдөр болгон түүнтэй уулзаж байна. Бид нар түүнтэй ярьж байна. Бид нар түүнтэй ярилцаж байна. Бид нар түүнийг сонсож байна. Бид нар түүнийг таньж байна. Бид нар түүгээр сахилгажуулагдаж байна. Хэрвээ та ингэж яваал юм бол та ерөөсө Бурхны алдар бүүдийн нэг гэдэг чи юу юм бэ? Бид нар Бурхны үгээр амьдрахаа болоод бүтэн сайдар хурж ирж нэг сайн дооц шахуулж аваад гараал явъя. Бурхантай ерөөсө амьдрахгүй тэгэл ерөөсө энэ ертөнцийн элдв. Бүхэл энэ ертөнцийн хүмүүсийн аашаар аашлаад энэ ертөнцийн хүмүүс шиг хөсөн тусалт үхэж гаттлан ажил хийгээл тэгэл энэ ертөнцийн хүмүүс шиг залмиг хэрэглээд чамаагүй ямар нэгэн байр суурин дээр гарч ирэл яг энэ ертөнцийн хүмүүсийн замаар яваад та дараагийн бүтэн сайдар ирээ. Өнгөрсөн бүтэн сайдар таныг гайхшрал авэчжсэн тэр гайхамшигтай өгсөд хүчээг. Бүтэн сайдраас бүтэн сайн өдөр хүртэл Бурхны миний амаар бачарал пастрын амаар ярьж байгаа бүхэн хүчээ алдаал байна. Бурхны үг хүчгүүдээ тэр үгүй. Бурхны үгийг бид нар хүчрхийлээд байгаа байхгүй. Хүчийг алдуулаад байгаа байхгүй. Тэм учраас Паул Коринтчуудад тэгж хэлэх хэрэгтэй болсон юм аа. Хотын сүмийнхээ та гишүүн болохдоо гишүүнчлийг нь уншиж байхдаа, удирдамжийг нь уншиж байхдаа би яг ингэж байх болно гэд өөрөө шийдсэн байгаа шүү. Тэгвэл шийдвэртэй шулуун. Шийдвэртэй өөрийгөө бүрэн зориулж амьдрах нь таны өөрийн чинь хариуцлага. Хүмүүс яагаад сүмд өөрийгөө бүрэн зориулдаг вэ? Яагаад хүмүүс паструудаасаа удирдагч нараасаа дайжиж давхиад идэх юм? Яагаад тэдний өмнө ямар ч хариуцлага өөрхийг хүсдэггүй бөгөөд би хариуцлагатай гэж боддогчгүй учраас. Тэд нар нийгэмд хариуцлагатай, тэд нар ажиллаж байгаа ажлынхаа газарт хариуцлагатай. Харин сүм юу юм? Сүм юу ч биш шүү дээ. Сүм зүгээр л дурандаа цугларсан хэдэн үнэ цугларалт авахгүй. Нэр үнэн. Бид нар дуртаадаа цугларсан үнэн. Бид нар хүссэн учраас цугларсан. Хинч биднийг алавдаагүй. Хинч биднийг алавдаагүй гэдг нь бид нар ямар ч хамаагүй аашилж болно. Бид нар юу хамаагүй ярьж болно. Бид нар яаж ч хамаагүй холбогдож болно, холбогдохгүй байсан ч болно гэсэн үг биш. Учир нь бид нар харагдах зүйлсээр амьдрдаггүй. Бид нар харагддаггүй зүйлстэй итгэж амьдрдаг. Яагаад нарийн зан юм? Яагаад гэвэл харагдахгүй юмстай итгэдэг, итгэл дотроо харагдаж амьдрна гэдэг шиг хэцүү юм байдгүй учраас бид нар энэ замыг сонгосон юм. Өргөн зам гэж юу юм? Харагдж байгаа зүйлдээ итгэл, өргөн зам чи амархан замыг хэлдэг. Тэрийг өргөн гэдэг байгаа байхгүй юу? Амархан ерөөсөө. Та хэний ч өмнө хариуцлагагүй. Би хэний ч өмнө хариуцлагагүй. Та ирсэн ч болно, ирэхгүй ч байсан болно. Харин одоо надад ариун сүнс юу гэж хэлээ? Сувдаа чи хүнд чи ирсэн ч болно, ирэхгүй байсан ч болно. Энэ бол чиний дур шүү гэж хэлж болохгүй гэдэг байгаа байхгүй юу? Болохгүй. Яа тэгвэл чи тэгээ хэлчих юм бол тэр хүн чамаас яваад өгөхөд хан алга болно. Чи ч даарна, тэр хүн ч даарна. Ямар ч хамгаалалтгүй болно. Тэр хүний амьдрал руу ч юм орно. Тийм учраас чи ямар юм те яв гэж хэлж болохгүй үе чинь ирчээд байна гэдэг байгаа байхгүй юу? Мөн дүүнчлэн таач гэсэндээ дурандаа би явлаа мэдүү яах юм намайг хин хэлж нохоог нь саах ингээ явж болохгүй үе чинь ирчээд байна. Малах 3 дугаар бүлэг дээр бурхан үгүй малах тэр чигээрээ сүмд хандаж хэлсэн. Та тэгж унш. Сүм дотор болж исэн бүх бусрамг зүйлсүүдийг бурхан эцэлсэн бөгөөд тэр зүгээр нэг илчлээгүй байхгүй юу? Тэр зүгээр л би энэ хуучин гэрээнд цэг тавьж яана л гэсэн. Болоо гүйцээ. Одоо шинэ хүмүүс төрөх болно. Зүмээр харъя тэгээ. Малах номын 1-р бүлгээс ахуулаад 4-р бүлгийг дуустал бурхан өөрийнхөө сонгосон хүмүүстэй итгэгч нарт өөрийнхөө сүмд хандаа тэр ярьсан ба. Та нар миний үг болгоны өөдөөс хэрэлдэж байна. Би та нарыг хайрлсан гэж хэлэхэд та нар өөдөөс яаж хайрлсан гэж.
Та нар миний өмнө зохисгүй өргөл авчирж байгаа гэхээр яатсан. Юу нь болохоо айц. Та нар миний нэрийг хүндлэхгүй байна гэхэд би яас. Би байдгаараа л байж. Би яаж хүндлээгүй. Хэрв хүний эцэг болоод хүүн эргээд эцгээ хүндэлдэг юм бол миний хүндэл хаана байна? Гэхдээ таны хүндлээгүүдээ яасан бид нар? Сүм бүхлээрээ яг ийм наастартай болсон байгаа байхгүй бурхны эсрэг. За тэгээд би яг хаанаас нь эхлэхээ мэдэхгүй байна л да. Гэхдээ хаа нэгтгээс би эхлэх хэрэгтэй. Цааш юу яа? 7-оос харъя. Эцэг өвгдийнхээ өдрүүдээс та нар миний дүрмүүдээс иргэн тэднийг сахиагүй. Над руу буцан ирэхтэн. Би ч та нар руу буцан ирэх болно гэж түмэн цэргийн эзэн айлдаж байна. Би 400 жил дуугүй болох гэж шүү. Харин та нар над руу иргсэн чинь дээр шүү. Тэгвэл би та нар руу ирэх болно. Гэвч та нар бид яаж буцаж ирэх юм бэ гэж хэлдэг. Хүн бурхныг ловирдах уу гэсэн ч та нар намайг ловирдаж байна. Гэвч та нар бид таныг яаж ловирдсан юм бэ гэдэг. Үгүй ерөөс ам хоосон биш. Яаж ловирдсан? Харин би хэлье 11 ба өргөлөөр танаа үндэстэн бүхэлдээ намайг ловирдаж байна. Та нар хараалаар хараагдсан тийм учраас миний өргөнд хоол хүнс байхын тулд бүхий л 11-ийг агуулхад авчир. Би та нарын төлөө тэнгэрийн цонхыг нээж, та нарын төлөө ивэлийг хальтал асгах хэсгийн талаар намайг одоо үүгээр шалга гэж түмэн цэргийн эзэн айлдаж байна. Би та нарын төлөө цөлмөгчийг зэмлэх болно. Тэгвэл тэр газрын үр жимсийг тэр гэдэг чинь цөлмөгч шүү заа юу. Газрын үр жимсийг устгахгүй. Талбайдах усан үзмийн мод чинь жимснүүдээ унахгүй байх юм гэж түмэн цэргийн эзэн айлдаж байна. Та нар баяр хөөртэй нутаг болох учраас, баяр баясгалантай нутаг болох учраас бүх үндэстнүүд та нарыг өрөөгцөн гэж дуудах болно хэмээн түмэн цэргийн эзэн айлдаж байна. За, яг энэ хэсгийг харъя цөмөр. Энэ бүхэлдээ хүн одоо 400 жилийн дараа шинэ гэрээ эхлээд шинэ сүм 1-р зууны сүм төрөх гэдэг шүү дээ наач одоо тийм ээ. Яг тэрний өмнө бурхан загвараа танилцуулдаг байгаа байхгүй. Бурхан юу гэж хэлж байна гэхээр та нарын сүмтэй холбогдох холбоос чинь одоо зүв болох хэрэгтэй. Зүв болох хэрэгтэй. Бид нар зүгээр л очих ёстой учраас очдөг биш. Эсвэл бид нар гамшигт унахаараа очдөг биш. Энд чинь эмнэлэг биш байхгүй. Өвдгөөрөө л очдөг. Энд чинь эмнэлэг биш. Энд чинь огт өөр юм. Одоо энд бид нар цааш нь уншина. Тэгээ бас энд бурхан сүмийг юу гэж харж байна гэх. Тэгээ бурхан хэлж чинь та нар 11 ба өргөлөөр намайг ловирдаж байна. Та нар ер нь яг ингэ. Одоо бурхан хэлж шүү дээ өөрийнхөө одоо шаардлагыг. Та нар миний өргөнд хоол хүнс байхын тулд бүхий л 11-ийг агуулхад авчир. За. Бид нар энийг ингэж ойлгодог байсан. Сүмд одоо хоолонд дэлбэг байхын тулд гэдэг чинь за яг жоохон гүнзгийрсэн ойлголтоор ярил л да. Одоо тэр өшөө дими балаа ойлголтыг орхий. Зүг. Пастрын амнаас бурхны үг гэдэг хоол тасралтгүй гарсан байхын тулд би 11-гээ өгсөн хിവэрэ байх хэрэгтэй юм байна. Тэгэхээр 11-ийг өгөөд ахаар 11-гээр пастор цалинжаад байх юм байна. Пастор цалин аваад байгаа учраас ажлаа урамтай хийгээд байх юм байна. Пастрын цалин амьдралд нь хүрээд байгаа учраас пастор бүтэн сайдар болгох номлох үгтэй байх юм байна. Ерөөсөө тийм биш. Яг нэг талаасаа тиймэрхүү юм. Үгүй тийм биш ээ. Тийм биш. Яагаад гэвэл би та нар надад цалин өгдөг учраас би сайжирдаггүй. Үнэн шүү. Би надад цалин өгдөг учраас би өнөөдөр орох оронтой байна. Би идэх хоолтой байна. Гэхдээ энэ чинь миний амнаас гарах үг бялхахын баталгаа биш. Би цалин авдаг учраас бурхантай хамт алхадаггүй. Би цалин авахгүй байсан ч би бурхантай хамт алхана. Хотын сүм санхүү бүр үнэхээр болгоо байлаа. Тийм үе бидэнд байсан. Та нарын ихэнх чинь мэдэхгүй. Цалингаа авч чадахгүй үе байсан биднэрт. Хинээс гуйх вэ гэдэг үе зөндөө байсан байхгүй юу? Улаан цаа хүүхдүүд хоолгүй болоод идэг. Би хинээс гуйх вэ? Би одоо сүмийнхаа сүмийн итгэгч нараас гуйж гэж байгаа. Тэгээ би өөрийнхөө хамгийн дотны хүмүүс рүүгээ ярьдаг байсан. Эсвэл тэд нар маань мэдрээд өгдөг байсан. Ер нь бол дандаа л өгдөг байсан дөө. Мэдрээл өгдөг байсан. Одоо ч өгсөөр байгаа. Тэгэхээр энэ ишлэлийг бид нар пастрын үйлчлэл нь оршин тогтнохын баталгаа нь бол 11-ийг өргөл гэж та битээ ойлго. Энд чинь өөр юм. Өөр холбоос. Одоо бид нар холбоосыг хэлчих гээд байгаа юм.
Дээр Огийн ярихдаа 11 өргөлөө бид нар энд өгөхөд Бурхан нийгэмдэр цонх нээдэг гэж хэлсэн. Хараа, Бурхан биднээсийг өөртөөгөө холбосон байхгүй юу? Өөртөөгөө холбохдоо тэр холбоонд зөв байх дээр тэр үнэхээр анхаардаг. Бурхан бидэнтэй холбдог гэдэг нь биднийг сүмд авчирчаад хайцсан гэсэн үг биш. Тэр биднийг яг ямар сүмд авчираад, яг ямар хүмүүсийн дор байлгаад, яг ямар хүмүүстэй холбох вэ гэдгээ тэр үнэхээр нарийн тогтоосон байдаг. Тэр Бурхан хотын сүмийн бид бүгдийн Бурхан мөртлөө тэр бас миний Бурхан, тэр бас таны Бурхан байхгүй юу? Тэр тантай хувьчилж амьдардаг, тэр бидэнтэй хамтарч амьдардаг. Тийм Бурхан. Тэгэхээр Малах номын энэ 11 өргөл энэ агуулгах энэ төр гэдэг байгаа чи сүмийн маш зөв Бурханы өөрийнх нь одоо загвар. Тэгэхээр 11 ба өргөл авчирсан байхын тулд та энэ сүмд таны агуулгах энд нээгдсэн байх ёстой. Одоо агуулгах гэдэг чинь орчин үеийн хэлээр данс. Таны данс энд байх ёстой байхгүй. Есүс юу гэж хэлсэн бэхээр чи зүрхээ хаан тавина, тэнд чиний баялаг оршно гэж хэлсэн. Чи мөнгөн дээр зүрхээ тавих юм бол мөнгийг хулгайлна, дээрэмд нь, өтөд нь. Одоо манайд чи хулгана идсэн шүү дээ. Жамц баяны мөнгийг банкнд авчиж тавьчих шүү дээ. Би жамц баян шиг тэнэд биш юм болохоор би тэнэгтэйч биш шүү. Тэр үед чи банк байгаагүй болох. Би банкнд авчиддаг шүү дээ. Банк баталгаагүй байна өнөөдөр. Монголын банк байтугай банкуд баталгаагүй болчиход байна цаан чинь. Офшор нь дэлгэгдээд бүр лай болж байна. Өнөөдөр мөнгөгүй биш мөнгөтэй хүмүүс зовж байна заа юу. Энд чи юуны тэмдэг вэ? Мөнгийг нь хаанчлал зориулах хүмүүсийн гар дээр очихын тэмдэг. Би ингэж хэлэхээс айдаг байсан. Яна тий би өөрөө хөдөлмөрлөөгүй мөнгийг би авах гэдэг юм биш үү? Харин Бурхан өөрөө тэгж хэлсэн байхгүй юу? Ёрын нэгний дээр хураахгүй харин би чамд өгөн чи тараана. Чи менежлэн. Чи идэд цадна гээгүй. Би хүний мөнгө аваад идэх гээд байгаа юм биш. Тэгэхээр агуулах бидэнд байх хэрэгтэй энд. Энэ агуулах чинь л одоо яг яригдах гэдэг байгаа байхгүй. Та ер нь энэ сүм дотор агуулахтай юу? Агуулах чинь байгаа бол та үргэлж ийшээ татагдана энэ сүм рүү. Яагаад гэвэл баялагч нь тэнд байгаа учраас. Та 11 ба өргөлөө бид нар яагаад дөнгөж ирсэн хүмүүсээс 11 авдаггүй юм? Бид нар 11 өргөл гэж ярьдаггүй юу? Бид нар дөнгөж ирсэн байтугай ер нь бол бид нар ярьдаггүй шүү дээ. Тэгээ энэ тийм дандаа зөв байдаггүй. Бид нар ярих ёстой юм бэл. Гэтэ нэхэж биш. Харин зүгээр зөв холбоосоо ойлгочих юм бол хүн үгүй шүү дээ. Зөв холбоос үүсэх хэрэгтэй байхгүй. Тэгэхээр зөв холбоосыг чи хэн үүсэх юм? Би үүсэх юм уу? Би өөрийнхөө ажлыг хийж та энд агуулгаа барих хэрэгтэй байхгүй юу? Агуулгаа бий болгох хэрэгтэй байхгүй юу? Та энд өөрийнхөө баялагийг хураах хэрэгтэй байхгүй юу? Энд миний бүх юм цуглардаг гэдгээ та мэдэх хэрэгтэй байхгүй юу? Та энд зөвхөн гашуун нулимсаа дүүрэгдэг торхтой биш байхгүй юу? Та энд бүхэл амьдралаа та энд холбох тухай яриад байгаа байхгүй юу? Бид нар үнэхээр суугаад ярьдаг. Цөмөр ингэж нэрээ тийм гоё таун хаус бариад амьдрья. Бид нар яагаад барьдгүй? Яагаад бид нар банкнаас зээл аваад тэгээл та ерөөсө маргаашаас эхлээ хөөцөлтэйгээ барьдгүй. Яагаад бид нар дахин шалгагдах хിവэрэл байна. Шалгагдсан байх ёстой. Шалгагдсан байжээ сая бөөрөө нийлэн амьдрах тухай яригдана. Шалгагдаагүй сэтгэл хөдлөлөөрөө бөөрөө нийлүүлээд амьдрчдаг. Юу тохиолдохыг хэн ч хэлж мэдэхгүй. Тийм учраас одоохондоо хол амьдарж байгаадаа талархаал бөөрөө нийлүүлэх өдөрт өөрсдөө бэлдээ явж исэн дээр. Тэгэхээр агуулгах чи юу юм бэ? Та хаан зүрхэн байршуулсан юм бэ? Тэр чинь л болчиход байгаа байхгүй юу? Бид нар сүмд зүгээр л бүтэн сайнд очих учраас бидний зүрх тэр гадаа байж болохгүй байхгүй юу та? Бидний зүрх өөрийнхөө ажил дээр эсвэл бидний зүрх одоо албан тушаал ахих дээр бидний зүрх дэлхийн хамгийн мундаг боловсролыг олох дээр бидний зүрх нийгэмд ямар нэгэн байр суурь эзлэх дээр бидний зүрх өөрөө нийгэм дотор алдарших дээр байж болохгүй. Бидний зүрх чинь хаа нэгтэй байх ёстой шүү дээ. Хаа нэгтэй байх ёстой байгаа үстэй. Бидний зүрх гэр орондоо байдгүй.
байдаг шээ. Тийм байдаг үстэй бурхан минь та нар ч байдаг тийм ээ. Амар бүр юу ой би бүр сая зочлоо шүү дээ. Бүр дуурахгүй болохоор зүрх сэтгэл чинь зүгээр гэрт байдаг үстэй. Тэнд очиод бидний зүрх амар тайвнаар дүүрдэг байх гэд найдаж байна. Тэнд очиод та үнэхээр жаргадаг. Тэнд очиод хүүхдүүд чинь байдаг. Зарим хүмүүс ярьдаг ёо орой болоо гэртээ очно гэхээр ус усах юм. За энэ бол аюултай шүү. Яал нэгсгсэн авгаа яал нэг хідэн хүүхэд уйлал майлал. Бидний амьдралын зарим үе гэртээ очиход тийм ч таата биш ээ. Гэхдээ л бид нар гэртээ баяртай гүйж очдог шүү. Манай 3 хүүхэд жоохон бахта аав нь ороод ирнэ үхтлээ ажил хийсэн ядарсан баг мөлхөөл ороод ирнэ. Тэр ядарсан байна уу? Аав сахлаа хусаагүй байна уу? Үлссэн хамаагүй шүү дээ. Аригс нэг аяг хоолоо идэх гэж гар нүрээ уваагаал ингээд судалсан 3 талаас нэрэл аягтай хоолыг хуухаалал идчих. Гэхдээ судаач эдэрт хоол өгөөгүй гин надуугас сая би аягийг угаалаа. Гэхдээ яа миний хоолыг идэдэг байгаа би яаж мэдэх юм? Яад л тэд нар үргэлж бас тийм мөрдөгчийн сэтгэлгээтэй бит хоёрыг илүү юм идчихвийг айгаад байгаа. Өөртөө зориулаад илүү юм хийцэн байх вэ? Бүр ингээд амаа ингээд хөдлөж байвал бүр албаар амын минь онгоолгоо гараараа ухаж байгаа ш. Тэгээ юу идээд байгаа ийгээ гаргаж ирээд. Чихрийн цаас ажиллаж байна. Чихрийн чамд өгчөө цаасыг би ажиллаж байна. Цаас ч идэж болохгүй та мэдв. Цаасаа ч надтай уваах хэвээр. Тэгээ багийн нэг юм хоолоо хагас дотоо эдэмчин айдаад гівтдийн газар гурал очил гэвч. Яа босооштай так одоо так гэл. Тэгээ багийн бүр заримдаа ямар хэцүү юм бэ би энэ гэрт чи амарч болох уу? Тийм үе бидэнд бий. Гэтэл бидний зүрх сэтгэл үргэлж гэрт байдаг. Тэнд хідэн хүүхэд минь бий. Тэр гэр орон дотор ямар тавилга яа юу ч гүйж хамаагүй шүү дээ чи миний л гэр миний л юм байхгүй дээ. Сүм яг тийм байх ёстой. Тэрийг чи агуулах гэж нэрлэдэг байгаа байхгүй. Бүх баяр хөөр, зовлон, жаргал, алдаа, дутагдал, гэм, нүгэл, зөрчил, амжилт бүх юм чинь энэ газарт хумигдаж ирэх ёстой байхгүй. Гэрт таны зүрх байдагчлан сүмд бас таны зүрх байх ёстой. За харин яг ийм үед та 11 ба өргөлөө авчирж байгаа байхгүй юу? Өөр хаана авчрах юм бид нар? Тийм биз дээ. Өөр хаана авчрах юм? Бид нар аав ээжтэй амттай юм авчиж өгдөг, бид нар мөнгө өгдөг, бид нар говцолдог. Яагаад хайртай учраас. Одоо бол нийгэм их ёрын болцсон юм бэ нэлээ. Би чамааг өсөх содо чи намайг тэжээ. Би чамааг өдий болтол өсөх содо чи намайг говцол. Уг нь бол тийм биш. Бурханаас л оригиналаараа тийм биш. Энэ бүгд дандаа хайр, хүнлэл, зүрхний орших газрын улмаас бид нар үйлчилдэг. Тэгэхээр таны зүрх энэ сүмтэй холбогдсон уу гэдгээ нягталж үзээд үнэхээр энэ сүмгүүгээр та амьдрч чадхаан болжээ гэдгээ мэдхэд та энд агуулгатай болсон байна гэдгийг мэднэ. Яа тэгвэл зүрх чинь хаана байна? Та тэнд мөнгө авчирч өгнө. Та мөнгө байтугай юм авчирч өгнө. 1-р зууны итгэгч нар мөнгө зүг авчираагүй шүү дээ. Зүгээр тэрийг харъя. Тэгэхээр сүмтэй зөв холбогдно гэдэг бол энэ үндэстний дээр цонх нэг шалтгаан нөхгүй юу? 11 өргөлдөө ерөөсөө ш. Би танд нэг юм хэлчихье. Бурханд мөнгө хэрэггүй. Мөнхийн улсад мөнгөөр юу ч авахгүй. Яг өөрт нь бурханд мөнгөөр юу ч мөнгө хэрэггүй байхгүй. Дэвсгэрт түнд хэрэггүй. Бид нар бурханд өргөжэн гэж хэлэхдээ түүний өргөөдөө зөв холбогдсон холбоосынхоо улмаас бид нар өргөөндөө өргөж байгаа юм. Үнэн биз дээ. 11-ийг хэнд өгдөг бурханд өгдөө ш. Гэхдээ бурхан ч ингээ авчихгүй чиний мөнгийг авчдээ ш. Бурханд мөнгө хэрэггүй. Үес намайг харъя. Тэд нар яаж холбогдож байсныг. Тэдний холбоос их сонирхолтой. 2-дугаар энэ бас их хөгжил дэвшилтэй явагдаад байгаа юм. Петр Пентекостийн өдөр номлож байгаа юм. Номлол нь явлаа. 37 дээр сонсон зүйл нь өөрөөр хэлбэл Петрийн номлол нь Петрийн ярьсан амийн үг нь тэдний зүрхийг бүр хутга зоох шиг хүчтэй шархтуулсан. Англи Библи дээр тэгж байгаа ш. Зүрхийг хөндөх биш. Бүр зүрхийг нь цоолоо ичиж байгаа.
Бүр яах вэ? Би одоо яах вэ? Тэгээд тэд нар асууж байгаа юм. Тэгээ одоо бид нар яах юм бэ гэж. Петр хэлдэг гимш. Өөрсдийн нүглийн уучлалын төлөө Есүс Христийн нэрээр баптизм хүртээ. Та нар ч ариун сүнсний бэлгийг авна. Учир нь уг амлалт нь та нар болон та нарын хүүхдүүдийгөө бас алсад суугч бүрийх бөгөөд манай бурхан эзнэр дуудагдсан болгоных билээ гэж. Тэгээд тэднийг өөр олон үгээр гэрчлэн синхруулсан гэж. За үүний дараа үгийг хүлээн авсан хүмүүс баптизм хүртцгээсэн. Тэр өдөр 3,000 хүн нэмэгдэхгүй. Өдөрт 3,000-аар нэмэгддэг сүм. Энэ бол яг бурхан барьж байгаа сүм бол яг ингэн. Яг л бурхан одоо энэ дэлгэрэнгүй орчуулгыг харах юм бол 3,000 хүмүүсийг тэр өөрт нь итгэдэг хүмүүстээр нэмсэн байгаа байхгүй. Зүгээр л нэг сүмд нэмээг үтч өөрт нь итгэдэг, өөрлөө нь хардаг, өөрт нь өөрийгөө зориулдаг тэр хүмүүстээр зохистой гэж үзээд 3,000 нэмээ ичж байгаа байхгүй. Би бол ер нь олон сүм хүнтэй сүм байхаас жоохон имээдэг байхгүй юу. Тэгтэл имэх хэрэггүй юм байна. Энд чинь ариун сүнс өөрөө ажиллаж штэ тэнцээ чинь. Би тэр 3,000-тай чинь ноцолдох гээд байгаа юм ерөөсөө биш. Тэгээд ингэж байгаа штэ. Тэд нар гэж байгаа юм. 3,000 ба 120. 120 ч 3,000 болчиход байгаа штэ. Тэд нар гэж байгаа юм. За би энд нэг хит хитэн үгийг эндээс тэмдэглэж авсан юм. Яг энэ 40 хэдэн энэ 42-аас тэд нар штэ банк энэ банк гэдэг үг бол бидний амьдралын хэмээг байх хэрэгтэй. Банк гэдэг чинь банк үргэлжлүүлэн гэсэн. Нэг л ерөөсөө тууштай банк үргэлжлэн гэсэн. Бид нар энэ сүмд өөрийгөө 16 онд аймаар зориулж ирсэн 17 онд график доошоогоо буугаад 18 онд өсөж болохгүй байхгүй. Эднэр бол яаж исэн банк гэдэг чинь ерөөсөө тасралтгүй, ерөөсөө тасалтаж байгаагүй гэсэн. Жирийн сүм одоо уул нь бол жирийн сүм хаанчлалын сүм гэж байх ёсгүй л дээ. Бурхан нэг л сүмийн төлөө аймаа өгсөн. Бид нар л тэрийг нь олон болгочоод байгаа болохоос. Жирийн сүмд хаанчлалын мессеж огт яригдахгүй байгаа сүм дотор бид нар итгэлээрээ унаж босож амьдарч болно. Харин та хаанчлалын хүн гэдгээ мэдсэн л юм бол та итгэлээс итгэл рүү амьдрна уу гэхээс итгэжээснэ болоо. Тэгснэ итгээл бүр болоо. Тэгснэ аваа итгэмчин айдаал тэгснэ бүр солиорол ийм байхгүй. Бид нар итгэлээс улам өндөр итгэл рүү явдаг хүмүүс байхгүй. Тэгээд энд хэлж байгаа юм. Нэгдүгээрт нь түлхүүр үг нь банк үргэлжлүүлэн. Тэд нар яаж исэн бэ гэхээр би нөгөө Монгол Библийг харахаас гадна бас нөгөө дэлгэрэнгүй Библийг харж ирсэн учраас би тэндээсээ тайлбарлаад байгаа шүү заа юу. Тэд нар элч нарын сургаалыг сонсож энд бичиж байгаа юм. Тэгэхээр элч нарын сургаал чинь өөрөө зүгээр л энэ бид нар элч нарын сургаал гингүүд бүтэн сайныхаа сургаалыг л бодоод байгаа байхгүй. Тэгэж бодогдохоор ч бичсэн байгаа юм. Гэтэ яг үнэндээ бол зөвхөн элч нарын сургаал төдийгүй тэдний зааварчилгаанд нь өөрсдийгөө зориулж байсан гэж байна. Тэгэхээр үгний сонголтууд ч их чухал шүү дээ. Элч нар зөвхөн сургаал номлоод байгаагүй юм байна. Тэд нарыг зааварчилдаг байсан юм байна. Одоо бид хоёрын ажил бол та нарт зааварчлах. Гэхдээ чи ингэж хэрэггүй юм биш үү? Гэхдээ энийг бол би чамайг бойл гэж хэлнэ. Чи бол ингэх ёстой байхгүй юу? Ингээ зааварчлах нь бидний ажил байхгүй юу? Бид нарыг хүмүүс зарим нэг хүмүүс хүний хувийн амьдралд маш их оролцоод байна гэж хэлдэг. Та хувийнхаа амьдралыг авчирсан учраас бид нар зааварчилдаг. Яагаад гэвэл та задгаас бол амтаатай биш. Яг л таны зүрх энд байдаг учраас. Таны амьдрал энэ сүмийн амьдралтай уягдсан, холбогдсон учраас та ирээд яах вэ би цаашаа зааварчилгаа хэрэгтэй байна гэж ирдэг. Тэгэнгүүт нь бид нар зааварчилгаа өгдөг. Та тогтоосон өдөр хүртэл тодорхой зааварчилгаа яваал байна. Та насанд хүрээд төлөвшөөд өвөндөө хүрсэн ч танд өөр төрлийн зааварчилгаа өгөхийн тулд бид нар байсаар л байх болно. Би ойлгомжтой ярьж байна уу? Тэгэхээр тэд нар зөвхөн сургадаг төдий байгаагүй. Тэд нар зөвхөн ярьдаг төдий байгаагүй. Тэд нар зааварчилдаг байсан. Харин итгэгч нар нь яадаг вэ гэхээр өөрсдийгөө өгдөг байсан. Бид нар хүрээдэр. Чи надтай уулз. Чи юу яагаад байгаа? Би чамд заамаар байна. Би чамд сургая. Чи ямар яатсан нөхрөв чи?
гэх биш. Тэд нар зүгээр өөрсдийгөө өгдөг байсан байгаа хгүй. Маш амар. Би зөв холбоосыг яриад байгаа шүү. Та сүмтэй зөв холбогд. Тэгвэл юу болох гэдэг дараа нь ярих гэдэг байгаа байхгүй юу? Ямар нэгэн зөв холбоос ээжэж юм болно. Бас буруу холбоос ивэл бас юм болно. Гэхдээ өөр төрлийн юм болно. Түр хазаагаад Египтээс гарч ирсэн үе рүү очие. Баг цагид болж байна. За. Египтээс тэд нар гараа явжсэн. Тэд нар дурандаа гарч авсан уу? Үгүй. Авраам, Исаак, Яаковд өгсөн амлалтаа л Бурхан хийж ирсэн. Тэднийг тэр Авраам, Исаак, Яаковд өгсөн амлалтынхаа дагуу Египтээс гаргаж авах нь зөв биттэй. Бурхан ажиллаа хийж штэ. Зүгээр Бурхан юу ч хийхгүй. Бурхан яг эхнээсээ ертөнцийн суйраас өмнө товлсон тэр зорилгоо мөшгөнө. Хүмүүсээ гаргаж ирсэн, цөлд авчирсан, хэлсэн. Би та нарыг гаргаж ирсэн нь Египтээс гаргаж ирсэн нь нэг юм руу оруулахын тулд юм шүү гэж. Мосе та нарыг над дээр авчирсан, харин би та нарыг амсан газарт аваачаад одоо та нар оронгүй биш, та нар өөрийн эзэмших газартай болно. Тэр газар нь Египтэд амьдардаг шиг чинь биш. Египтэд амьдардаг шиг та нар хөлсөө цус олтол туслуулаад хөдөлмөрлөж жоохон юм олдог газар биш. Харин тэр газар бол би өөрөө тэнгэрээс хараад хаана бороо оруулах хэрэгтэй оруулаад хизээ оруулах хэрэгтэй нь оруулдаг. Би өөрөө усалдаг, би өөрөө асардаг, би өөрөө хамгаалдаг. Тийм газар та нар орох гэж байна. Намайг дагвал та нар орно. Намайг дагвал нарны гэрэл гэсэн байх нь байна штэ. Харин Израильчууд түүнд юу гэж хэлсэн бэ гэхээр тийшээгээ яста үхснийхээ дараа орох байх та. Харин намайг амьд байгаа цаг та намайг өдөрднө гэж байхгүй ш. Гэхдээ ерөөсөө орчин үеийн хэлээр яг ингэж хэлсэн. Та нар худлаа гэж одоод ивэл уншаарай заяа. Тооллого номон дээр чинь байж байгаа. Үхсний дараа л орох байх. Амьдтаа бол хизээч таныг дагахгүй. Амьдтаа Мосег дагахгүй. Тийм юм байхгүй. 250 өдөрдөгч. Бид нар энэ цөлөөр яваад тэр газар орсонд орвол Египттэй үхснэн дээр тэд нар юун зөв болохыг хийгээг байхгүй. Тэд нар юу гэж хэлсэн бэ гэхээр үгүй таныг дагсан дор зөв үхий. Тэгэхэд Бурхан юу гэж хэлсэн бэ гэхээр за би сонслоо. Та нар үхснийхээ дараа л тийшээ орё гэж байгаа юм байна. Та нарын яс чинь энэ цөлд хаягдах болно. Нэг хоёрхан хүн л орно, бусд нь орохгүй. Харин тэдний энэ цөлд үхэх байхдаа, боолчлогдох байхдаа гэж ярьжсэн хүүхдүүдийг нь би оруул. Бурхны хайр инэрл ерөөс тасрахгүй шүү. Бурхан хэрвээ хайр инэрлээ тасалсан бол энэ дэлхийн үдэд алин үжээ жижааны ертөнцийн сансар окторгуугаар тоосонцор болоод тартсан байгаа. Бурхан тийм нэгүүлсэнгүй байхгүй. За. Бурхантай яг хэлснээр нэлсэн байхгүй. За. Тиймээ тий. Чи би үхсний дараа бид нар нэг тэгж ярьдаг те. Чи өөртөө намайг үхсэн хойно тэгээрээ. Өнөөдөр бид нар үгийн тухай ярьж байгаа. Өнөөдөр бид нар үг ямар хүчтэй тухай ярьж байгаа. Бид нар яг юу ярьж байна? Тэрийгээ бид нар анхаарахгүй бол бидний амент ч Тэнгэр хариулна, бидний тэгслэлт ч Тэнгэр хариултаа өгөх л болно. Нэрш. Би энэ сүмтэй яаж холбогдохоо өөрөө мэдээ гэж байгаа бол Бурхан таныг өөрөө өөрт чинь үлдээн. За чи өөрөө мэдээ гэж байгаа юм бол тэгтэг чи өөрөө мэд. Чи өөрөө мэдээд амьдар, чи өөрөө мэдээд ир, чи өөрөө мэд. Чамд өөрийнх чинь юмыг би үлдээлээ. Харин минийх бол чамд хизээч өгдөггүй. Яагаад гэвэл чи минийхийг авахыг хүсээгүй. Тэгэхээр Израильчууд тэгэхээр би юу гэж хэлэх гээд байна гэхээр зөв холбоос мөнхийн улсыг хөдлөгдөг шиг буруу холбоос ч гэсэн мөнхийн улсаас бидэн лүү тодорхой хариултыг авчирдаг. Авчирдгүү гэж та бодож ивэл тэгвэл би хэлчихье авчирна. Би та нарыг айлгаж байгаа юм биш. Энэ чинь надад ч хэлэгдэж байгаа үг.
Сувдаа хэрвээ чи зөв холбоосон зөв хариулвал би чиний үндэстэн дээр, би чиний байгаа газар чинь, би чиний ажлын газар дээр чинь би мөнхийн улсынхаа хаалгын нэ. За ёо. Чи намайг бүр шалгаад үзээрэй чи. Чи хаан ч явсан, чи хөдөөж амьдрсан, чи хотод амьдрсан, чи гараараа юу ч хийжсэн, чи жорлон ухаад, хогийн сав ухаад тэр нойлыг цэвэрлдэг байсан чи би чам дээр цэцгэлэлтийг, хөгжилтийг, баялагийг тушаах болно. Чи намайг шалгаад үз. Яагаад? Би чамайг Америк ажилласан учраас биш. Чи өхөн хатан ажиллаж байгаа учраас биш. Чи бүр өхөн хатан ажиллаад бүр найз нөхөд одоо итгэлийн ахын дүүстэйгээ уулзгаа болцсон учраас биш. Зүгээр л зөв холбогдсон учраас. Холбоос чинь зөв байгаад байгаа учраас. Чиний 1-р, 2-р, 3-р зүйлсүүд чинь зөв дараалалтай байгаа учраас би тушааж байгаа юм. Би тушаана. Тэгэхээр бидний анхдагч их сурвалж маань юу юм бэ? Тэр шүү дээ. Тэр их сурвалжаасаа бид нар бүх холбоосоо зөв болгоод бид нар сүмтэй зөв холбогдох юм бол бид нар яах вэ? Авахгүй маа хараа. Сүмтэй зөв холбогдох юм бол Бурхан сая энчээ тушаана гэдэг аах. За дахиад малах руу очив. Тэгэхээр би танд хэлж байна. Зөв холбоос танд агуулгыг бий болгож байгаа юм. Агуулгатай болсон учраас та 11 өргөлөө авцарч өгч байгаа юм. Тэгээд агуулга чинь дүүрч байгаа юм. Танд хэрэгтэй бүхнээр. За 800 мянган төгрөгийн цалин авъя бид нар. Би үүндээ та нарын хинээс чинь ч цалин гэж асуудгүй. Надад тийм чухал байдгүй. Надад юу чухал гэж та сайн сайхан амьдрах нь надад чухал. Тэр утгаараа та зөв ажиллаа хийгээд зөв орлого олж явах нь чухал. Энэ бол надад үнэхээр чухал. Би танд ч би тэгж хандах болно, би өөрийнхөө хүүхдүүдэд ч тэгж хандах болно. Юугаар ч битээ дутаасаа. Орлого нь үргэлж нэмэгддэг байгаасаа. Гэхдээ миний анхдагч сурвалж бол юу вэ? Энэ хүн хинтээ хаана яг зөв холбогдож гэнэ үгүй юу? Бид нар штэ. Та бодчих болно л да. Гэтэ итгэгч нар сүмтэй сүмгүй нийгэмд айгүй гоё алдартай болол мөнгө олоол байгаа штэ. Тэд нар яаж зовж ямар их дарамт эдэлж байгааг та мэдчихгүй байна заа юу. Надад ирж ярээгүй л дээ нийгэмч. Гэхдээ би энэ нийгэм өөрөө ямар дарамттай вэ гэдгийг мэдэн штэ. Тэр дарамтын дотор тэр итгэгч яаж чардаж, яаж үүлээ үзэж, яаж яг итгэгч биш хүмүүстэй айдал ажиллаж хөдөлмөрлөж, яаж зах тэр одоо банкны зээл бүх юмд дарамтлагдаж, дарлагдаж, зовж, дарчилж мөнгө олж, яаж арьсаа хуулах шахчиж шагналд хүрж, яаж арьсаа хуулах шахчиж одоо одон медаль зүүж байгаа бид нар бүгд мэдэн штэ. Гэхдээ энийг бид нар Бурхны өрөөл гэж андуурж болохгүй байхгүй юу? Бурхны өрөөл чинь өөр байхгүй юу та? Яг адилхан байх юм бол яах юм бэ цөмөрөө аа? Зүгээр ганданд очиод 5 цагсаа өгөө номоо уншуулаад хаваач тэцтэй. Бид нар нэг илүү давуу юмд итгээд байгаа байхгүй юу? Тэр анхдагч сурвалж юу юм бэ? Бурхан штэ. Тэр өөрөө хэлсэн байхгүй энэ хэлж чи сүм дотор агуулгатай байх ёстой. Тэгээд 11 өргөлөө тэнд авцарч өгөх ёстой. 800 мянган төгрөгийн цалинтай бай. Одоо цөмөрөө хэрүүл хийхэ болидгүй. 800 мянгаас би юу өгдөө штт. Үлээ татвар. Биш. Нийгмийн татгалт төлдөө штт. Бурхантай тэгэл 8 алцаал те. Үгүй яг 800 биш ахгүй юу бурхан минь. Би тэн дээрээс чинь татвар өгж байгаа. Бүр угаасаа өөх айгу дургу байгааг нь мэдрэгдээд байгаа байхгүй юу. Би бодохдоо бурхан тийм үнтэй ерөөс ярьдгүй байх гэж боддог. Айгуух маргаан байдаг бид нарт. Тэгээд татвараа төлсөн мөнгнөөс 11 өгөх юм уу? Гүгүү тэгээд татвараа төлчл 11 өгөх. Ашгүй 5 цаас ч гэсэн надаа үлдэх. Би танд хэлье. Та 800 мянган төгрөгийн цалин авлаа. 800 мянгаас 80 мянган 11 дэх хийлээ. 80 мянган 11 дэх хийлээ. За 80 мянган төгрөгөөр юу худалдаж авч болох вэ? Нэг бүтэн хоньны мах худалдаж авч болно. Өнөөдөр шонхор захын одоо ханшаар тарган задрах шахсан тарган хоньны мах гулууз нэгийг худалдаж авна та. Нэг л уй. Үгүй биш. Нэг л хонь. Харин та энэ газар ирээд та хүмүүстэйгээ зүү холбогдоод та амьдраад явж байхдаа мөнгөөр ерөөсө худалдаж авч чадахгүй. Тэр баяр хөөр, тэр эрч хүч, тэр зөвхт байдал, тэр амар тайван, тэр гарцууд, тэр шийдлүүд, тэр нөхөрлөл та бүгдийг авч байгаа.
хамгаалалт. 24:48. Дуулал намдар хэлсэн маа шүү дээ. Чиний эзэн унтдагчгүй, үүргэлдэгчгүй. Тэр чамайг зүгээр махан биеийг чинь хамгаалаад зогсдсон юм биш. Чиний сэтгэлийг хүртэл хамгаалдаг. Чамайг орж гарч яхад чинь хүртэл, орон гарan дэндум явхад чинь хүртэл, чамайг энэ ертөнцийн явдалд согтоод явж явах чинь хүртэл тэр чамайг хамгаалсан хിവэрэл гэдэг. Түүний итгэмж байдлыг 80 мянгаар бид нар тооцож болох уу? Энэ ч нэг мөнгөөр жишиж харьцуулж болдгүй юмсууд байхгүй. Харин үүнийхээ оронд бид нар 11 өгд. Тэгэхээр та сүмтэйгээ зөв холбогд. Тэгвэл та энэ газар данстай болно. Та бидний нэг болно. Та биднийх болно, бид таних болно. Таны амьдрал миний амьдрал болно. Ойлгож байна уу? Таны амьдрал миний амьдрал болно. Таны амьдрал миний сонирхол болно гэж би хэлсэнгүй. Таны амьдрал миний ажлын нэг хэсэг болно гэж хэлсэнгүй. Таны амьдрал минийх болно. Таны зүрх минийх болно. Бас минийх таних болно. Бид нар ямар ч зовлонгүй бие биендээ өөрсдийгөө зориулна. Бид нар ямар ч зовлонгүйгээр зааварчилгаанд өөрийгөө өгнө. Бид нар ямар ч зовлонгүйгээр сонсож байгаа үг болгондоо өөрсдийгөө өгж амьдрч чадна. Тэгээд Бурхан таныг энэ дэлхий дээр одоо энэ нийгмийн хаана амьдрдгийг та энэ нийгмийн хаана ажилдгийг таны байгаа газарт чинь Тэнгэрийн цонхоо нээх бол. Бид нар энд 60-аад хүмүүс цуглардаг. Бид нар гараад явхаараа зэрэг 60-аад газарт очиж байгаа гэсэн үг. Зарим нь ажил хийдэг, зарим нь хуваараа бизнес эрхэлдэг, зарим нь гэртээ ажил хийдэг. Бурхан ерөөсөө ялгаж ангилаагүй энд. Зөвхөн ажил хийдэгт нь гэж хэлээгүй байхгүй. Бурхан зөв холбоосыг л чухалчилсан. Түүнээс ямар бизнес эрхлэхийн хамгийн ашигтай бизнес нь юу юм? Хамгийн их мөнгө олдог нь юу юм? Хамгийн өндөр цалинтай ажил нь юу юм? Тэр наадуулчин бүгдээр энэ ертөнцийн хүмүүс итгэхийлэн шарман хичээнгүлэн хайдаг зүйлс байхгүй да. Харин цөмөрөө зөв юм хай. Тэгвэл тэдний үхтэл хайгаад байгаа юм чинь танд өгөгдөн. Ойлгож байна уу? Тэгээд яг бид ажил хий гэсэн үг. Ажил хийхгүй өөр ажил гэртээ ажил хийж байгаа юм чи бас ажил хийж байгаа юм шүү дээ. Бид нар гэртээ ажил хийж байгаагаа ажилгүй гэдэг. Тэгээд юу гэсэн үг юм? Та амар ажил хийгээд байгаа байхгүй. Цалингүй гэхдээ бүр өөрийгөө зориулаад ажилладаг байгаа ш. Энэ ч ажил хийстэй. Тэгээд бидний шагнал нь Бурханаас ирж байгаа байхгүй. Бурханаас гэдэг нь дээрээс юм хайна гэсэн үг шүү дээ. Бурханаас хүмүүсээр дамжуулаад бидэнд ирдэг. Тэгэхээр бид нарыг 60-аад газарт ажиллаж байхад, 60-аад газар амьдран сууж байхад Бурхан хамгийн түрүүнд тэр бидэнтэй холбоотой ажлын газар тэр системийн дээр цонх нээн гэдэг. Хаалга нээн гэдэг байгаа шүү дээ. Тэгэхээр яг бид нар тэгэхээр цалингийн байнгын өсөлтөнд орж эхэлнэ. Яагаад нэмээд байгаа юм бүү мэд. Гэхдээ энэ айгу боломжтой. Та нар энэ сувдаагч нэг нийгэмд ажилддаг би ажиллаж байсан гэхгүй. Намайг нэг ажил хийдгүү мэдгүү бодох хэрэггүй. Би хүний нутагт яг боол болоод ажиллаж байлаа. Гэтэ би 3 жил нөхөртөөгөө шөнийн ээжинд ажиллаж, нэг ч өдөр ажиллаж байгаа. Дандаа шөнө. Тэгээд бид хоёр нэг ч удаа тэр үйлдвэрийн эзэнтэй цалин нэмэх тухай зийч ярьж байгаагүй. Яагаад бид хоёр аасан цалиндаа хангалуун байдаг гэсэн. Гэтэ бид хоёр сүмтэйгээ зөв холбогдсон. Одоо л би энийг ойлгож байна л тэр үед бол ойлгохгүй шүү дээ. Тэр үедээ бурхаас үнэхээр агуу юм аа л. Хамгийн сонирхолтой нь тэр үйлдвэр эзэн. Бид хоёр хийдэг ажил нэмэгдээгүй. Хийдэг юм аа л хийн. Угаасаа яаж нэмэгдэхдээ тэр ч одоо нэг хүн ч одоо нэмлээ би ямар 2 гартаа байжснаа дараасаар 3 гартаа 4 гартаа болол урахгүй шүү дээ. Хийдэг норма хийгээл яваад байгаа байхгүй. Сар болгон 50 мянгаар цалин нэмэгддэг гэсэн. Юуроса яагаад одоо та одоо яагаад нэмээд байгаа ингэж хэрүүл бол хийгээгүй би. Бид хоёр. Гэхдээ бид хоёр мэддэг гэсэн. Угаасаа чи нэмэх ёстой. Тэр нэмэл идэг гэсэн. Тэгэхээр би энийг боломжтой гэж хэлээд байгаа байхгүй. 600 мянгаар би анх орсон. За мэдээч анх орсноосоо бол өөр болсон шүү дээ. Хэл мэддэг болсон, ажлаа сайн мэддэг болсон. Гэтэ ажлаа сайн мэдсэн ч тэр нэг л хэвийн ажил байхгүй юу?
Тэр ажил чинь ингээд байнга өсөөд идэг одоо алдраас алдар түргдэг ажил биш байхгүй юу? Зүгээр тэр машиныг зөв ажилуулаад нямбай байгаад ингэж болчдөг байхгүй юу? Гэхдээ тэр үйлдвэрийн эзэн бол битэрийн цалинг ээлжлээл нэмэ. Сар болгон 50,000-аар нэмэгдэх нь гарцаагүй. Тэгээ би бодохдоо одоо харах юм бол бидний холбоос зүв байх юм бол тэр биднүсийг тэнд нь өрөөж эхэлж байгаа байхгүй юу? Огийн ярьсан шүү дээ, үндэстний дээр цонхоо нэ. Яагаад үндэстэн гэж байгаа? Яагаад бид нар чинь тараал явдсан байгаа шүү дээ гараад. Сүмийн дээр биш аахгүй. Энэ сүмийн дээр тэнгэрийн цонхыг нэг яа бид нар ямар энд унтах биш, бид нар энд ажиллах биш, энд бид нар өрсөлдөх биш, энд бид нар одоо улс орныг хөгжүүлэх биш. Энд бид нар хурж ирж гэгээрдэг. Тэгээ бид нар тийшээ очиж ажилдаг. Та ямар газар ажилдгийг тэр газар дээр чинь юм нээгдэнэ гэсэн үг. Тэр газарт чи юмс өгөгдөж эхлэн гэсэн үг. Тэр газарт та юмаа сайн хийгээд бүр агуу өсөлт дэвжилт хөгжилт одоо тэр тэнгэр нээгдсэн байгаа юм чи одоо энийг чи одоо өөрөөр юу гэх юм бэ? Тэнгэр нээгдсэн байгаа л байхгүй юу та? Бид нар яг ийм болох юм байгаа юм. Бидний зарим маань ийм болоод ч эхэлсэн ч байгаа. Өчигдөр мөнөө ярьж ирсэн нэг төсөл бичээд өгсөн гэж. Тэр төслийг нь бол даруй авсан. Даруй авах ёстой. Цаа чи зөв холбогдсон хүн төсөл бичиж байна. Цаа чи зөв холбогдсон хүн эмчилж байна. Зөв холбоостой хүн цаа чи ард олондоо үйлчилж байна. Зөв холбоостой хүн худалдаа арилжаа үйлдэж байна. За ёстой тэн дээр чинь л юмс явагдах хэрэгтэй байхгүй. Гэхдээ хамгийн гол нь би танараас хэлээд ш зөв холбогд. Бид нар одоо бүлгийн уулзалтыг өөрчилж байгаа. Та чих тавь. Энд таны гэр шүү дээ. Танд зориулж бурхан чинь барьж өгч байгаа гэр байхгүй юу? Таныг агуулхаа энд байрлуулад өгөөч ээ. Зөв холбоосонд оруулаад би чамайг хаа явсан газар чинь хөдөөж хотодч би өрөөмөр байна. Би чиний гарын ажил болгоныг өрөөмөр. Би чиний хөлийн уул гიშгсэн газар болгоныг өрөөмөр. Чи тэрэнд ороод өгөөч би чиний дээр цонхыг нэмээр байна гэж тэр хүсээд барьж байгаа өргөөтэй та зөв холбогд. Та зааварчилгаанд нь ор. Та үгийг нь хүлээж ав. Тэр үгээр нь амьдр. Хуучин биш шин гэрэний итгэгчиг бай. Бүүдийнх алдар дотор биш. Алдраас алдар, итгэлээс итгэлд хүрэгдэг тийм амьдралаар амьдр. Сүр жавхлангаас сүр жавхлан руу аваачдаг. Нэг илчлэлтээс нөгөө илчлэлт рүү хүргэж өгдөг. Нэг гүнээс дараагийн гүн рүү аваачдаг. Нэг ойлголтоос дараагийн ойлголт нь ургаж гардаг. Тийм дуустгүй, шавхагдашгүй бялхал руу та орох ёстой байхгүй юу? Дараагийнх нь ингэж хэлж байгаа. Та нарын төлөө Ивэлийг хальтал асах гэсэн талаар намайг одоо үгээр шалгах гэж байгаа. Бид нар дэлгэрэнгүй Библийг харах юм бол Ивэл нь бүр бялхна гэж байгаа. Бялхна. Энэ Ивэл гэдэг үг одоо л ажиллах гэдэг байгаа байхгүй юу? Хүмүүс бол тэгдэж шүү дээ. Одоо ялангуяа одоо би ч бүр сонсохоор бүр хэцүү сонсдог. Ивэл дүүрнө гэдэг. Дүүрэн байгаа ч ах, дундуур байгаа ч ах, огт байхгүй ч байх. Дүүрэн гэж заавал хариулах халамгүй. Зөв холбоостой бол асуух хэрэггүй. Угаасаа бялгацсан байгаа. Буруу холбоостой бол бүр асуух хэрэггүй. Ямар ч ивэл тэнд байхгүй байгаа. Харин ерөнхий өрөөл бол явж байгаа ах уу? Ерөнхий өрөөл байгаа гэсэн шүү дээ. Ерөнхий өрөөл та этэртэй байтугай итгэдэг хүн дээр ч байна. Цаан чинь. Цааш нь та нар намайг шалгаад үз. Бурхан бүр өөрийгөө тавьж өгч байгаа. Намайг шалгаатгаач ээ. Би та нарын төлөө дараагийнх нь инст чамин. Би та нарын төлөө цөлмөгчийг зэмлэн гэсэн. За энэ юу гэсэн үг вэ? Хараа зөв холбоосын улмаас агуулгатай боллоо. Энэ сүмтэй би бүх зүйлээрээ холбогдлоо. Ерөн сүмтэй холбогдно гэдэг чинь өдөржин шөнөжин сүм дээр суугаал өвчтэй юм шиг тэнд болсон болоог үйлчлэл өөртөө зохиогоод байхын нэр биш. Зүгээр л энэ сүм таны амьдрал болох ёстой байхгүй. Та нарын заримыг чи би хинтээ амьдраад байгааг үнэхээр ойлгодгүй шүү. Би үннээ хэлье. Та нарын заримд чинь энэ сүм өнөөдрийн хүртэл сонирн биш. Чухал биш. Энэ сүм дотор олж байгаа алдаа зөрчлүүд нь чухал биш. Олж байгаа амжилт нь чухал биш. Одоо би тийм хүмүүсийг яалтаа билээ. Хүчээр авч нийлүүлдэг юм ш. Зөв холбогдоосай бурхан минь та зөв холбоосыг өгөхөд зүрхийг нь зөөллөд өгөөрэй л гэж залбирч суухаас өөр надад юм алгагүй шүү дээ. Би шинэ гэрээнийх гэдгээ үргэлж сандаг. Би хинээгч хуучин гэрээний хууль дотор хинээгч би уяа, оолос, ногт, чөдөр гинжээр би уургалахгүй. Эзэн чинь таны хайраараа хөтлөг. Тэгээг үзсэн. Харин цөлмөгч бол янзтай юм байна та. Бид нар юм олдог.
тогтдоггүй. Шүүгчд номын 6 дугаар бүлэг дээр Израильчууд бүр хадны агууд нуугдаж амьдэрсэн. Яагаад? Хэдэн мал нь өсөөлөрэнгүүд хурж ирэл дээрэмтэж. За одоо л нэг 5 цаасаа хураайдаа гэтэл чинь пар гэж татварын хууль орж ирээд аваач. Цөлмөгч сүнс бол энэ нийгэм дотор хамгийн зөвөн ажиллаж байгаа. Монголчууд ерөөсө яг босъё гэтэл чинь хэдэн ах дүүс нь ерөөсө босгож ирэхгүй. Энэ ч хэрэг тариал, тэр нь ч өрөнд ороод тэгэл арайг цуглуулсан юм өгч. Тэгэл бид нар гомдоол тест нэрээ. Юу би ах дүүсгүй ганцаараа байсан бол ямар сайхан бэ гэж. Гав ганцаараа байгаа нь яана би ах дүүс авахгүй ганцаараа гэл. Ганцаараа байсан ч цөлмөлн, олуулаа байсан ч цөлмөлн. Яа тэгвэл цөлмөгч сүнс ажиллаа хийж байна. Яа тэгвэл диавол нь биднийг алж устгаж сүйтгэхээр програмчлагдсан. Тэрэнд өөр ямар ч програм байхгүй. Гордох хэрэггүй. Програм нь сайжрахчгүй, муудахчгүй. Яг л тэр зорилгоо мушгина. Эмчээс бидний олсон бид нар яагаад бэлхэж чадахгүй байгаа юм. Яагаад гэвэл зөв холбоос байхгүй байгаа учраас зөв холбоос өөр бурхан цөлмөгчийг зэмлэнэ гэсэн. Цөлмөгчийг тэр зэмлэх ёстой байхгүй юу? Таны амьдрал дээрх цөлмөгчийг тэр зэмлэх ёстой юм. Бид нар өштэй махан биеийн эсрэг тулалдааг байхгүй юу? Энэ манай хүү гэж ястаа нэг цөлмөгч сүнстэй. Дуулуургүй хөвгүүдийг өөрийнхөө зорилгод ашиглах нь диаволын ажил. Харин бурхан тэр диаволыг нь тэр дуулуургүй хөвгүүдийн цаана ажиллаад байгаа тэр ундрагыг нь зэмлээд өгөршөж хувахаар үндсээсээ эхлээд үүх гээд ушаачих юм бол тэр хэнийг ч олзож чадахгүй. Тэгэхээр яг бидний олсон юм нэмэгдэж эхэлнэ. Тэгээ бид нар яг бялхаж эхэлнэ. Бид нар бусдад хангалттай бусдыг тэнхрүүлэх чадaltaй болно. Хэрэг бид нар бялхдагсан бол одоо хамгийн энгийн жишээ бид нар Малайзаар 2 явна шүү дээ. Хэрэг бид нар бялхдагсан бол бид нар орчуулагч хөслөл аваа явна шүү дээ. Бид нар тэр нэг юмыг дандаа үнгүй ашигладаг сэтгэлгээгээр хандахгүй шүү дээ. Бид нар мөнгөтэйсэн бол сая 11 сард явах л байлаа ш. Тэ үнэн биз дээ. Бурхны зорилго нь эсвэл тэр юм уу? Зээл тавиад яваад байгаа юм уу? Бурхан зээл их биш гэдэгт би бат итгэдэг. Зээл бол энэ ертөнцийн систем. Харин биднэрт ямар бодлого байдаг гэж Тэнгэрийн бодлого байдаг. Биднэрт Тэнгэрийн бодлого бидний амьдралын бүх салбарт ажиллаж чаддаг тийм бодлого байдаг. Бидний санхүү дээр ажиллаж чаддаг, бидний ажил дээр ажиллаж чаддаг, бидний эрүүл мэндийн бодлого бидэнд байгаа юу тамина? Байгаа. Бид нар Есүс бидний сул дорой байдлыг өөртөө аваад түүний шарахаар бидэнд идгэлсэн гэсэн тэр идгэрлийн бодлого байгаа шүү биднэрт. Бид нар түүний загалмай дээр одоо хийсэн солилцооны дагуу миний өвчнийг тэр өөртөө авсан. Харин би түүний дахин амьлалт идгэрлийг нь өөртөө авсан шүү. Тийм учраас би хүүхдүүдэд эмчилж байхдаа, би эмээ нүгж байхдаа одоо тий янз бүрийн эмчилгээ хийж байхдаа би бурханд хилдэг үргэлж Бурхан намайг итгэлгүй гэж бүү хараасаа. Би танд итгэдэг шүү ааваа. Би энэ им тодорхой хугацаанд үйлчлэнэ. Энэ им бүр төгс итгэлд аваачихгүй би мэднэ. Гэтэ таны солилцоо бол миний хүүхдийн дотор төгс итгэлийг хийн. Түүнийг бүр эстанараа ямар ч өвчнийг алж чаддаг тийм хүчрхэг дархлааны системтэй болгож чадна. Есүсийн өгсөн идгэрэл бол зүгээр нэг идгэрэл биш. Тэр бол үнэхээр төгс. Түүнчлэн санхүү. Үнэхээр төгс. Тэр хизээч зээлээр асуудал шийдэхгүй. За юу би бүр танд хэлье. Тийм байх боломжгүй. Тэр асуудлыг бялхлаар шийднэ. Өглөө нэмж бялхна. Өглөө нэмж бялхна. Та бодоо штэ. Сая Малайзд явж байгаа хүүхдүүд яриад хэлжээс бид нарыг өрмөнд урьж जैन, бид нарыг дайнд урьж байна гэж. Бид нар бялхдагсан бол гүүгээд очихсан. Өнөөдөр чамаагүй бид нар виз ямар ч асуудал бодооч. Дайн руу визэнд орохын тулд та заавал бэж явах хэрэгтэй. Бэж явах гэл мөнгө авахгүй. Бид нар алийн болгон юмны хямд төсрийг хайх юм бэ? Залахгүй байна уу та нар? Би залхаж үхлээ. Юмны хямдыг зээлийн хүү багтайг сонгосоор залхлаа. Одоо бид нар бялхах ёстой. Цөлмөгчийг зэмлүүлэх ёстой. Аав минь биднийг цөлмөгчөөс өмөөрөх ёстой.
Бид нар хүннээс гордох ёсгүй. Бид нар одоо юу ямаар байна? Бид нар өөрсдөө тэнхрээд хүмүүст өгдөг болмоор байна. Бид нар бусдыг тэнхрүүлэгч болгомоор байна. Бид нар үрмэнд тэгэл та танад очил та хизээ очих вэ? За тэгээд очиж. Бид нар тэгэл яммаар байна. Явж чаддгүй найз нь явж чадахгүй нэмэ. Сайхан автусны юу онгоцынхаа билет явуучих нь найз. Уу яах юм бэ надад баас зүгээрээ би явж чадахгүй болохоор одоо өөрөө явж байгаа гэж одоо өөрийгөө баярлуулаад чамд өгч. За яах вэ? Тэгвэл би энэ билет дээрээ өөр хин нэг аваа явчих. Хүүе бид нар бэлхмаар байна тэхүү. Бид нар байртай болмоор байна. Тэгээ дахиад зээл. Яаж бидний сэтгэлгээ зээл байгаа цагт бид нар яаж зээлгүй амьдардаг Тэнгэрийн бодлоготой зохицох юм бэ? Зээлгүй амьдардаг Тэнгэрийн санхүү рүү бид нар орох ёстой. Тэнд бол бүх юм маш гайхалтайгаар явагддаг. Бид зээл эдгээр ертөнцийн зээлийн системд хүртэл бид нар үнэхээр шавар хаах ёстой байхгүй юу? Бид нар дэлхийн зээлийн системд хүртэл ашиг олохгүйгээр тэдний системийг нь ашиглах ёстой. Одоо биднэрт нэг тийм юр бусын одоо нэгүсэл хэрэгтэй байна. Энэ хуучин гэрээний биш ээ. 1-р зууны итгэгч нар бол хараа байнга үргэлжлүүлэн зааварчилгаанд өөрсдийг өгдөг байсан баг. Тэгээ цаашгаа нэрээ харъя. Цөмөр тэр үүс намд би бас зарим нэг зүйлийг хэлэх гээд тэд нар өштэй үргэлж байнга тэгэнгүүтээ бас итгэмжтэй байсан. Хоёр дахь мөн чанар. Үүс намын хоёр дээр явж байгаа шүү дээ бид нар чинь. Малах дээр бас байгаа шүү заа юу. Тэд нар өштэй элч нарын сургаалыг байнга сонсч байсан. Дараа элч нарын сургаал ба зааварчилгаанд өөрсдийгөө өгж исэн. Энэ сонсч исэн бол их сул өгөөд шүү. Энэ их сул үг шүү заа юу. Би та нарт аль болохоор л яг тэр оновчтой үгийг өгөх гээд байна. Би энэ Библийг буруу орчуулчих гэж хэлээгүй. Зүгээр л үг нь сул байна гэж хэллээ. Мөрдөгчийн сэтгэлгээтэй хүмүүсээ. Одоо айгаа энэ амьд биш хотын сүмийн пастор гэж одоо нэг л их бие биш өмжилсэн авгай гэж ярих үедээ. Үгүй зүгээр үг нь сул байгаа байхгүй да. Тэр биднэрт яг хүчтэй яг оригиналаараа юу гэж хэлсэн болоо гэдэг нь чухал байна шүү дээ. Тэгэхээр тэд нар байнга элч нарын сургаал болоо зааварчилгаанд өөрсдөө зориулж байсан. Бас өөр юунд зориулж байсан? Нөхөрлөлд. Хамтдаа суугаад идэхэд залбирахад. Яг ийм дөрвөн зүйл байгаа. Апостолуудын номлол ба зааварчилгаа сахилгажуулалт бүх юмд нь нөхөрлөлд хамт цуглаж суугаад идэж уухад өөрсдөө зориулж исэн байна. Залбиралд өөрсдөө зориулж исэн гэж. Зөв холбоосон дотор ч эдгээр бүгдээрээ явж байгаа байхгүй. Би завгүй байна гэж бид нар ярьдаг. Та завтай гэж хэлэхэд мөнхийн улс нэг хариу үйлдэл үзүүлэн танд. Би завгүй гэж хэлэхэд тэр бас нэг хариу үйлдэл үзүүл. Би хэнийг ч сүрдүүлээгүй байна. Зүгээр л тогтолцоог нь яриад байгаа байхгүй юу? Надад зав алгаа гэвэл та бас л нэг юмыг өөрийнхөө амьдрал дээр ажиллахыг нь зөвшөөрнө. Бид нарт штэ завгүй гэж хэлэх юм байгаа. Завтай байсан ч би завгүй гэж хэлэх юм би. Надад зав байхгүй. Бид нэр ертөнцийн явдалт завгүй гэж хэлж чадна, болно, тэгч ёстой. Утга учиргүй хоосон зугаа цэнгэлд бид нар би завгүй гэж яагаа хэлж болдгүй. Утга учиргүй наргин цэнгэдэг албан газарт орчоод 5 дахь өдөр болгон баасандах алавтай юу? Би завгүй. Та мэдгүй байл да манай ажлын газрын ч тэгэл ад үзгэлтэй. Мөнхийн улс намайг ад үзэхгүй байх л ёстой байхгүй. Бурхан яагаад уурлагтаа удаан байдгийг? Тэр уурлал би шатаж алга болно гэдгийг тэр мэдээд байгаа учраас уураа барьдаг байхгүй юу? Тэр заавал тэрийг өдөж дахин уурлуулах хэрэг Бурхантай муудалцвал тэгэл өнгөрөө шүү дээ. Даргатай муудалцвал та өөр ажилд орж болно. Нэг хэсгэлж яваад зовно илүү. Бурхантай муудалцвал ямар ч даргатай эвтэй байгаад ямар ч нэмэр гарахгүй. Нэрш. Тэгэхээр ийм зүйлсүүдэд тэд нар нэгдүгээр байнга өөрсдөө зориулж ирсэн, хоёрдугаар тэд нар итгэмжтэй байсан гэж. Итгэмжтэй. Мэдээж бид нар заримдаа өвддөг. Бид нар заримдаа ажлын ачаалалд ордог. Би тийм үеүүдийг ойлгоно. Гэтэл зүрх сэтгэл чинь энд байгаа бол та ясна нөгөө
Сэтгэл байвал өвсөөрч гэсэн онгоолн дөө гэдэг шиг. Сэтгэл байвал та яаж иж байгаа л энд өөрийгөө зориулах байхгүй юу? Миний одоо нэг имээдэг юм бол одоо сүүлийн үед ялангуяа би тэрнээс үнэхээр имээдэг. Би одоо юу гэдгийг одоо яана одоо тэд нар ирэхгүй тэр ирэхгүй яана тэр одоо ингэсэн болов гэхээс илүү энэ нь түүний амьдралд ямар нэгэн муу юм тохиолдоход хүрэх үйтэй. Би үнэхээр тэрнээс ч айдаг. Яг одоо бидний сэтгэлгээ тийм байх л та. Тэгэл ямар нэг юм болчихвол очил залбирч шээ. Тэгээ одоо хаашаа юм бэ? Би тэгэл манай хүмүүст дандаа нэг аймаар юм тохиолддог байлгаарай аваа. Байнга асуудалд ороод тэгэл ер нь бол дандаа хэцүү байгаад тэгэл цаадуулч надаас салахгүй шүү. Ер нь байнга надаас хамааралтай байна. Би тэгж хүсэхгүй шүү. Би үргэлж сайн таны сайн сайхыг хизээч миний хүмүүсээс бүү нуугдаасаа. Таны сайн сайхан тэдний үн дэлгээстэй байгаасаа гэж хүсэхдээ та нар ч бас түүнийг болоод түүний барьж байгаа өргөнд өөрсдөө бүрэн тууштай үргэлж итгэмжтэйгээр зориулдаг байхтаа гэж би итгэж найддаг л байхгүй. Тэгэхээр Үйлс нам дээр тэд нар ингэж юм. Тэгээ цаашаа нь юу болсон бэ гэхээр тэдний энэ байдал нь хүн бүрийн дээр Бурханаас имэх имээлтийг авчирч ирсэн. Хүн бүрд айдас байлаа гэж. Хүмүүс бүр тэр бүлэг хүмүүсийг хараад Бурханаас имээдэг байсан. Айдаг байсан. Бүр айгүй харагдахуйц болж байгаа юм шүү дээ одоо эн чинь. Элч нар Иерусалимд олон гайхамшиг тэмдгийг үзүүлж байсан. Бүгдийн дээр үлэмжийн айдас байлаа. Итгэсэн бүгд хамтаараа байцгааж байгаа бүхнээ нийтээрээ хэрэгжилжээ. За энэ бидний очих ирээдүй юм байгаа юм. Тэд эзэмшил өмч хөрөнгөө худалдаж түүнийгээ хүн бүрийн хэрэгцээг харгалзан бүгдэд түгээдэг байлаа. Өдөр бүр тэд нэг сэтгэлээр сүмд цуглаж өдөр бүр штэ. Бүтэн сайн болгоно гээгүй байхгүй. Өдөр бүр тэд нэг сэтгэлээр сүмд цугларч талхаа айлуудад хувааж баяр хөөртэйгээр чин сэтгэлээсээ хоололцгоон Бурхныг магтаж бүх ардын хайр хүндлэлийг олж байваа. Эзэн тэдэн дээр аврагдагсдын тоог өдрөөс өдөрт нэмэгдүүлж байлаа. Ямар тэнийг юм бэ? Айгүй бол удахгүй байшин савыг маань авах юм байна л дөө. Бид нар бодох байх л та. Гэхдээ энэ гайхалтай байх болно. Тэгээ би бид нар тийшээ очиж явна. Би ч тэнд очиагүй байна. Би ч одоогоор ямар ч газар зараагүй байна. Гэтэ бид нар тэр нэг байгаа жижигхэн газар дээр нэг байшин барьчуулах зүгээр байна. Бидний орох орон, бидний амьдрах газар. Маш зөв холбоосын үндсэн дээр Бурхан юу хийж байгааг харуулж байгаа байхгүй. Бидний дотор ядарсан хүн байхаа болно гэж. Би дээр нэг тооцооны тухай та нарт ярьжсэн да. Нэг эмэгтэйг Есүс дээр үнэт тосоо асгасны төлөө дагалдагч нар нь тоо боддоо шүү дээ. Шаал димээдэн би ямар хэрэг вэ? Аргагүй ямар санхүүгийн мэдлэг байхгүй. Эний оронд одоо те яаква цэцэрлэг барьж болох байлаа шүү дээ. Хард энэ тэнийг юм ингээл асгаачих байгаа байхгүй. Энэ сум үнэхээр бид нар бол нийгмийн халамжийн ажил хийхгүй. Гэхдээ бид нар үнэхээр сөхрөөд байгаа нэгэндээ бол туслана. Бид нар яагаад туслаад байгааг тайлбарлах ч албагүй. Зарим хүн хэлэх л ах л та. Хаан сөхрөөд байгаа наа. Харин би бүр гиптсэн биш. Яа надад туслах байгаа та нар. Би бүр гиптсэн шүү дээ. Гиптэд олон жил болж байна. Нэрээ харахаар тэр гиптсэн тэр сөхөрцөн байгаа байхгүй. Гэтэ бид нар сөхөрцөнд нь туслахыг шийдэж. Яагаад гэвэл бид нар нэг юмыг харж байна. Тэр нь муу учраас энэ сайн учраас биш. Зүгээр л тэр хүнд тэр цагт тийм хэрэгтэй. Монголчууд нэг сайхан үг гэдэг шүү дээ. Хэрэггүй үед нь машин зашин өгөөд яах вэ? Хэрэгтэй үед нь тэв нэрхтэй бол тэвний нөгч. Тэгэл тэр чинь том тус. Бид нар ингэж явна цааш та. Бидний бодлого ингэж явна. Бид нар ингэ харж байгаа хамгийн ядууд нь үг юм уу? Тэгэхгүй. Харин бид нар цагаа олсон, бүр сүнсийн сэргээсэн тийм ажиллагаануудыг бол хийх хүсдэг. Тэгэхээр малах руугаа эргээд очив. Цаг болж гин үү те? 11 болсон юм яана тийм. За. Тэгвэл би дараагийн бүтэн сайдэр үргэлжлүүлье. Одоо би ингээ ярихлаар айгүй бол хоёрын хооронд дутуу ярьчих. Тэгэхээр малах ном бүхэлдээ өргөөгөө Матай номон дээр эхлүүлэх гэж байгаа Бурхны хуучин гэрээг хагаа шинэ гэрээг эхлүүлж байгаа тухайн ном байгаа байхгүй. Сүмтэй хэрхэн зөв холбогдох вэ? Сүмтэй биентэйгээ хэрхэн холбогдох вэ? Бид нар яаж нөхөрлөх ёстой? Бид нар ямар зүрх сэтгэлээр суугаад хоолоо хувааж идэх ёстой? Хоолоо хувааж идэх чих чухал байгаа ёстой.
Өссөн учраас бид нар ирэхгүй байх нь шүү дээ. Өөр хандлагаар ирэх нь шүү дээ. Бид нар одоо удахгүй шинэ жилээр хоолоо хувааж идэнэ. Ямар зүрхтэй ирэх нь таны асуудал. Хайрт аав минь танд талархаж байна. Тэгээ үнэхээр та өөрийнхөө сүмийг барьж байгаа. Тэгээ бид нар таны сүмийн амьд чулуунууд. Та амьд чулуугаар сүмээ барьж байгаа. Түүнээс та үхмэл хууль дүрм журмаар бариагүй. Амьд чулуунуудаар та өөрийнхөө сүмийг барьж байгаа. Та өөрийнхөө хүүгийн биеийг барьж байгаа. Тэгээ энэ бие баригдаж дуусахад бүх дайснууд бидний хөлийн гიშгүүртээр орж ирнэ. Та бидний холбоос нэг бүрийг нягталж, та холбоос сул байгаа газарт нь хүчрхэгжүүлж, холбоос тасарсан газарт нь та холбож өгөх болтугай. Бидний зүрх сэтгэл үнэхээр таны барьж байгаа өргөөн дээр, таны хийж байгаа ажил дээр үнэхээр бүрэн нэгдсэн байх болтугай. Тэгээд та Тэнгэрийн цонхыг нээж бидний амьдарч ажиллаж байгаа нийгэм дээр өөрийнхөө ивэл, өршөөл, нэгүслийг хальтал асах болтугай аваа. Танд талархаж байна бид нар. Энэ үгсийн төлөө тандаа талархаж байна. Би Есүс Христийн нэрээр ярьж байна. Амен.